Сайн мэцхан үзэгчдээ та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Монголын мэдээ хөтөлбөрөөр өнгөрч байгаа 7 хоногт хүрсэн онцлох мэдээллүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд даваа гарагт хүрсэн онцлох мэдээллүүдээс танилцуулъя. Явган зорчигч зам гарахдаа гэрлэн дохиог удирдах боломжтой болсон байна. Яармгийн гүрнээс нисхийн тойрог хүртэлх замд явган зорчигчийн тусгай гэрлэн товчлуурыг байрлуулад 10 гаруй хоног болж байна. Товчлуураа дарж гэрлийг асааснаас хойш 15-аас 20 секундэд явган зорчигч гарцаар гарах боломжтой. Гэрэл дохиод солигдохыг хүлээхгүй бас шөнө оройн цагт үзэгдэх орчин хязгаарлагдмал болоход илүү хэлбэр боллоо гэж иргэд ярьсан. Урд нь юм байдгүй байсан. Одоо ийм үйл ажиллагаа явуулж байгаа нь айгүй ажил амжихад айгүй даваа талтаа байна л да. Зам удаан хүлээж зогсоол тэгээд ногоон гэрэл асах нь уу гэж хараад нэлээд удаан зогсдог байсан бол энэ бол нэлээд таваар талтай байна. Урд нь гэрлэн дохиог хүлээж яснаас энийг ингээд конопийн дараагаар бол гинхэндээ цаг хугацааны хувьд амар л юм байна. Одоо энэ гэрэл хүлээгээ нэлээд зогсдог байсан. Тэгээ одоо ийм гэрэлтэй ногоон гэрэл аснаар бол одоо айгүй хурдан цаг хэмнээд айгүй сайн болсон байна уу? Энэ гэрлэн дохиогоор гарахад айгүй хэцүү байсан чи одоо энэ товчиг дараад айгүй амархан зам хөндлөн гардаг болсон юм байна уу? Энэ үстэй уг байдгүй байлаа штэ. Тэгээд үстэй уг нь өөрөө алцдаг байсан бохгүй. Тэгээ одоо энэ давчтай байхдаа одоо би энэ давчиг дардаг болсон. Тэгээд үстэй манай ээж маань өөрөө зааж өгөө. Тэгээ би өөрөө ингээд энэ шар давчиг дарлаа. За өмнө нь энэ гарцсан дээр явган зорчигч байхгүй тохиолдолд ч улаан гэрлэр тээврийн хэрэгслүүд зогсож, хөдөлгөөний эрч нэмэгдэж, жолооч нар шаардлагагүй зогсолт хийдэг байжээ. За харин одоо бол шулуун замд зам тээврийн хэрэгсэл саадгүй зорчин, за бас зам тээврийн осол гэмтлийн тоо буурахад ч эерэг нөлөөлж байгаа юм байна. Тодруулах юм бол өнгөрсөн 7 хоногт зам тээврийн осол огт гараагүй гэдгийг хэлж байна. Зам тээврийн осол хэрэг ихэр бүртгэдэг замууд байж идэг. Яагаад тэгэхээр тээврийн хэрэгслийн нөгөө нэвтрэнг хурд маань энэ дээр хэрэгжиж идэг. Явган зорчигч нөгөө зам тээврийн осолд өртөх цэгүүд бас байна. Тэгэхээр энэ судалгаан дээр бид нэр үндэслээд тухайн явган зорчигчийг одоо өөрөө явган зорчигч маань өөрөө нэгсэндээ ногоон гэрлээ удирдах замын хөдөлгөөнд одоо оролцсноор бас зам тээврийн осол хэрэг зөрчил буурах. Мөн дээрээс нь тухайн тээврийн хэрэгслийн нөгөө нэвтрэн өнгөрүүлэх чадвар маань нэгсэндээ нэмэгдэнэ гэсэн үг. Улаанбаатар хотод гэрлэн дохиод 50 уулзуур байдаг. Эхний ээлжинд явган зорчигчийн хөдөлгөөн багтай, тээврийн хэрэгслийн хөдөлгөөн ихтэй газруудад уг товчлуурыг суйрлуулж байгаа юм байна. За цаашдаа тоог нэмэхээр төлөвлөж байна. Нүрсийг замын суур бэлтгэхэд ашиглах боломж байна. За энэ судалгааг шинжлэх ухааны технологийн их сургуулийн эрдэмтэн багш нар хийж байна. 100-наас гаргаад хаячихж байгаа нүрсийг үнэт хүргэж бүтээн байгуулалтад ашиглах боломжийн тухай бид сурвалжлалаа. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн эрдэмтэд үнсийг шаврын оронд хэрэглэж болохыг 4 жилийн өмнөөс судалж эхэлжээ. За ингэснээр гэр хорооллын замын шорооны суур болгон ашиглаж зам талбайг засварлах бүрэн боломжтой юм. Өмнө нь яг ийм судалгааг Япон улсын эрдэмтдтэй хамтран мөн хийж байсан юм байна. Оросын жишээлбэл эрдэмтэд 100 мянган тонн үнснээс 80 мянган тонн барилгын материал үйлдвэрлэсэн байгаа. Манайш гэсэн Монгол эрдэмтэд бол бүр 80 тонн, 70 тонн, 80 тонноос эхлээд үнсийг судлаад энэгээр барилгын төрөл бүрийн материал их боломжтой юм а гэдгийг баталсан байж байгаа. Байгаль дээр угс хаягдл болоод ингээд маш нарийн сэртэй бэлэн барилгын түүхий хэдүүл энэ чи одоо хаягдл болоод үлдэж байгаа учраас энийг л бид нэр зайлшгүй ашиглаж барилгын материал болгох нь бол одоо энэ тэргүүний одоо зорилт болоод байна л да. Түлшнээс гарах үнсний хэмжээ их байдаг. Тухайлах юм бол 1-14 хоногт 2 пошиг үнсийг хайдаг юм байна. Өвлийн уйлралд энэ хэмжээ харин 2 дахин нэмэгддэг гэдгийг иргэд ярьж байлаа. Тэгж одоо 4 өдөр 3 өдөр энийг төлснийх нь одоо ийм болоод хараад байна. Айгүй их. Үнсний 14 хоногийн дотор л дэвшээ. 2 пошиг дүүрчээд. Үнсийг одоо басла хээр хаяадах шиг байна шүү дээ. Гэр хорооллын үнс бол нарийн ширхэгтэй тоосонцор юм. Уг тоосонцор агаар орчинд болон хүний эрүүл мэндэд хортой гэдгийг судлаачид хэлдэг. За хэрв хайж байгаа үнсийг бид ашиглаж болох нь нотлогдох юм бол барилгын материалын 80 гаруй хувийг дотооддоо үйлдвэрлэх боломжтой болно.
Монгол улсад атар газар эзэмшиж шинжлэх ухааны үндэслэлтэд бие даасан салбар болгон хөгжүүлсэний 60 жилийн энэ он тохиож байна. Энэ үг тохиолдуулан Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, хүнсгэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамтай хамтран атрын баатруудаа алдаршуулж байна. Бид энэ удаад Галланд сортын төмсийг Монгол хөрсөнд нутагшуулсан агрономч Болдбаатрыг онцолж байна. Энэл дууг сонсож тариалангийн талбайд 40 дэх намартайгаан золгож байна да гэсээр Болдбаатар биднийг угтлаа. Хавар гараад намар харьдаг, үр хүүхдүүдээсээ ч илүү тарьсан ногоондоо санаа тавьдаг. Зарим хүмүүст бол хэцүү санагдах энэ мэрэгчлээсээ хизээч уйдаж байсангүй. 1980 онд хөдөө аж ахуй их сургуулийн диплом өвөртөлсөн залуухан агрономч Төв аймгийн Борнуур томилогдож байсан нь 1990-ад оны хүнд үед Монголын үрийн төмсний шинжилгээг хийх энэ салбарын шилдэгүүдийн нэг байсныг хинч гадарлаагүй үзье. Манай улс үрийн төмснийхөө 60%-ийг бүгд найрамдагт дард улсын сардуулын төмсөөр хангаж байсан үед түүний нээлт хувьсэл авчирсан юм. Тухайн үед мэрэгжилтнүүд бүтэхгүй гэж дүгнэн гадны эрдэмтэд Сибирийн хүйтнийг хэрхэн туулах тухай маргаж байхад Болдбаатар зоригтой шийдэл гарган 19 тонн төмсийг анх нутагшуулж байжээ. 2004 онд 25 тонн Галланд улсын Импата Сант Армана гэж 3 сортын төмс анх оруулж ирсэн. Тэгээд надад 19 тонн 200 нөгөөд бусад төрөлнүүд өгсөн байхгүй юу? Тэр төмс Монгол өнөөдөр маш хүчтэй явж байгаа. Дараа нь Германаас төмс оруулж ирсэн. Тэгээд миний агрономын хугацаанд 40 жилийн хугацаанд хийсэн эх орондоо төмсний үйлдвэрт хийсэн маш том бүтээл эд зориг мэдээллийн чадвар гэдэг нь одоо энэ гадаадын тэр том мэрэгчлэнгүүд итгэлийн хүчинд бид Монголын төмсний үрийн ачааг шинжлэх эхлэлийг хийсэн. Болдбаатрих 3 үеэрээ монголчуудад эрүүл аюулгүй хүнс нийлүүлэх их үйлсэд зүтгэж явна. Түүний ээж Лувсан долгоор Хинтээ аймгийн ерөнхий зоотехникчээр ажиллаж, гүн хөлдөөсөн үрээр зохиомл хээлтүүлэг хийх аргыг сайлын фермүүдэд нэвтрүүлж байсан гавьяатан. Харин түүний охин 3 дахь үеийн төлөөлөл Төв аймгийн Жаргалант суманд төмсний тариалан хөгжүүлэхэд хичээн зүтгэж яваа залуухан агрономч. Тариалангийн салбарт ажиллах залуу мэрэгжилтнүүд цөөрч байгаа өнөө үед өөрийн боломжоор шав бэлтгэж газар тариаландаа урвуулахыг хүсдэг гэж ярьлаа. Энэ жил бие цэврийн үндэсний сургуультай хамтарч ажиллах нэг гэрээ хийгээд одоо 40 оюут авч ажилласан. Энэ тамирчин залуучууд сайн ажилласан. Ер нь бас залуучууд зөв зохион байгуулад зөв ойлгуулбал бас ажил хийх боломж байгаа гэдгийг бас ингэж харлаа. Ер нь манай хөдөө аж ахуйд нэг хүндрэл гарч байгаа юм. Ер нь газар тариалан ямар ч үйлдвэрт ажиллах хүний тоо их зөрч. Ажиллагыг хүсдэг хүн багчлаа шүү дээ. Одоо нийгмийн байдлаа холбоотой л байдаг баг. Энэ жилийн хувьд бол одоо залуучууд ажилласан нь сайхан санагдсан. Чи агроном хүн хэдий ч гэсэн чи тракторын жолоочтой шаардлага тавьж чаддаг байх хэвээр. Тракторын жолоочтой шаардлага тавьж чаддаг байхын тулд чи тракторын жолоочийн хийж чаддаг зүйлийг хийж чаддаг байх хэвээр. Өөрөө чаддаггүй хүн шаардлага тавина. Хүний ажлыг үнднэ гэдэг бол жоох алдаатай. Тийм учраас анх намайг төгсөөд дипломоо өөртлөөд ирсний маргааш өглөө трактор суулгаад за одоо энэ зүйлийг эзэмс сурнаа. Миний чаддаг бүхнийг та нар өөрсдөө шингээж авах хэрэгтэй гэж зөвлөж ийсэн. Газар тариалан бол өсгөж үржүүлж, тарьж ургуулж, тижээж тэтгэж байдаг аривчхын бэлэгдэлтэй салбар юм. Тиймдээ ч тариалангийн энэл талбайдаа 40 жил сэтгэлээ дэвсэж, тарьсан ногоо бүрээ улам ариван болгохын төлөө хоёр нарны хооронд цаггүй хөдөлмөрлж ирсэн юм. Шудраг хөдөлмөрийнхөө үрээр Монгол түмнээ тижээх их үйлсэд зүтгэж яваа атрын баатруудын нэг Болдбаатар өнөөдөр Төв аймгийн Жаргалантаа төмсөөн тариалж эрүүл эко хүнсний ногоогоо хэрэглэгчдэд нийлүүлэх үйлсэд зүтгэсээр л байна. Нийтийн тээврийн хүртээмж муу байна гэсэн гомдол иргэдээс тасрахгүй байна. За тэгвэл нийтийн тээврийг хөгжүүлэхэд тулгарч байгаа асуудлаар нийтийн тээврийн хөгжлийн оч төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал Баатар хүүгээс бид дараах тодруулгыг авлаа.
Завирлаг үзэгч та бүхэнд үндэсний мэдээллийн төвөөс мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр нийтийн тээвэртэй холбоотой асуудал за сүүлийн үед нийгэмд нэлээдгүй яригдж байгаа нийтийн тээврийн одоо хүртээмж муу байна. За иргэд буудалтай автобусны буудал дээр автобусыг хүлээж байна гэдэг маш олон зүйлийг одоо нийгэмд бол одоо яригдж байгаа. За энэ асуудлаар өнөөдөр төрийн төс байгууллагаас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж ерөн цаашдаа энэ нийтийн тээврийг хөгжүүлэх чиглэл дээрээс голлон юун дээр анхаарах ёстой яг ямар асуудал тулгараад байна гэдэг өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн байгаа. За үргэлжлүүлэн бид төрийн төс байгууллагын төлөөлөлтөд болж байна. Тэгэхээр та бүхний зүгээс үзэж байгаагаар яг нийтийн тээврийг хөгжүүлэхэд гол саадуулж байгаа зүйлээс юу гэж харж байна? За хамгийн түрүүнд бол энэ шудраг ус байдал бол хаана алдагдсан. Шудраг ус байдал. Өөрөөр хэлбэл одоо дээрээс нэмэд хоёрдугаарт нь бол энэ төрийн тогтвортой бодлого алга. Нийтийн тээврийг одоо хөгжүүлээ гэсэн одоо төрийн бодлого байхгүй. Харин энэ нийтийн тээврээр далимдуулж улс төр бизнес сонгуулийн мөнгө усгадаг. Энийг бизнес гэж харсан улс төрчдийн одоо энэ гар хөлн өөрөөр хэлбэл энэ төрийн нийтийн тээврийн хөгжилд хамгийн том чиглэл тушаалж байгаа гэж үзэж байгаа. Та бүхний зүгээс тэгвэл илүү сайжруулахын тулд ийм зүйлийг хийжүүл нийтийн тээвэр нь илүү сайжрах боломж байна гэдэг юм гарц гаргалаа гэсэн үг гэж харж байна. За нийтийн тээврийн талаар гадаадын олон улс оронд бас тодорхой хэмжээний туршлага судалж ирсэн. Нийт одоо бусад улс орны тэргуун туршлага нь юу вэ гэвэл ерөөсөө энэ нийтийн тээврийг цаг графикаар нь явуулахад бүхий л анхаарлыг хандуулдаг юм байна. Тэгэхээр тэр нийтийн тээвэр маань өөрөө батлагдсан цаг графикийнхаа дагуу явуулах тэр нөхцөл болцоог хангаж өгөх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо 15 онд чи бид нар нээсэн шүү дээ. Нэгдүгээрийг нэг чөлөөлж өгөөд нийтийн тээвэр. Тэгэхэд бол хүн бол маш их ам сайтай байсан. Одоо нийтийн тээвэр хамаагүй хурдан боллоо гин. Гэтэл өнөөдөр байдал юу болж байгаа гэхээр зэрэг тэр нийтийн тээврийн хүртээмжгүй байдлаас одоо иргэд одоо иргэд өөрсдөө одоо нийтийн тээврийн унаа олдохгүй байгаа учраас автобус машин хусад худалдаж авч байна. Тэр хэмжээгээр төгжрлийг бий болгож байна. Одоо энэ төгжрлийг бууруулахын тулд одоо юу яасан ш нэг дугаарын хязгаарлалт бий болгосон. Дугаарын хязгаарлалт гэдэг бол яг тийм одоо сонгол юу арга шийдвэр гаргадаг гарц биш. Өөрөөр хэлбэл дугаарын хязгаарлалт өнөөдөр нийслэлийн иргэдийг өрхийг 2 машинтаа болгох хөтөлбөр ерөөсөө. Тэгэхээр энэ нийтийн тээврийг л цаг графикаар нь явуулахын тулд тэр игнэ байрыг сольж одоо ямар систем игнэ байрыг хууль хүчний байгууллага замын цагдаа ажиллаа гэх тийм ээ. Заавал одоо энд олон зуун сая доллар хэрэггүй. Яг хаана одоо төгжрөл хаана нийтийн тээвэр очиод гацчихад байгаа хөдөлгөөн нь удаашраад тэр 8 цаг 10 км цаг уртаа болж байгаа. Тэрэн дээр нь зохицуулт хийж өгөх байхгүй юу? Зохицуулт хийж өгсөн. Өөрөөр нийтийн тээврээр тэр зохицуултыг төрийн зүгээс зөв шийдвэр гаргаад ирвэл одоо байгаа дэдвцээ хөгжүүлээд ингээд дараагийн ээлжин тэр одоо томоохон төслүүдээ аажим урт хугацаанд боловсруулаад ингээд явах хэрэгтэй байхгүй. Өнөөдөр байгаа дэдвц одоо хөгжиж байгаа хөгжлийнхаа бааз зөрдөд тулгуурлаад өнөөдөр энийг л хөгжүүлэх тэр төгжрлийг шийдэх. Төгжрлийг шийдэхин тулд одоо нийтийн тээврийг хөгжүүлэх тэр гарц одоо төгжрлөгөө явуулах нийтийн тээвэр тусгаад зам гаргаж өгнө гэсэн үг шүү дээ тийм ээ. Тодорхой цэгүүд дээр нийтийн тээврийн үйл ажиллагааг аж ахуйчдын хувьд хоорондоо уялдаа холбоогоос болж биеинтэй гүт ингээд аль нэгэн давмгаалгач гэдэг юм уу ийм зүйлээс болж нийтийн тээвэр хөгжихгүй байгаа нэг шалтгаан юм уу гэж хараад байна л. Энэ дотор өрсөлдөөний тухай хууль гэж юм бэ. Өөрөөр хэлбэл одоо сая бас дурдагдлаа шүү дээ тийм ээ. Он засаж замаар одоо хууль бусаар энэ хөрөнгөж байна. Улсын төсвийн мөнгө одоо хууль ус худал хулгай зарц зориулагдж байна. Энэ өөрөө нийтийн тээврийн салбарыг өөрөө татаж унгаж байгаа байхгүй юу? Энэ шудраг. Тэгэхээр яг энэ одоо он дулсан бол агтлагдаад байж ах хэвээр машиныг 17-8 жил ашиглана гэдэг маань иргэдэг баталгаагүй тээврийн хэрэгслээр явуулж байна. Дээрээс нь тухайн одоо тэр олон жил ашиглагдсан тээврийн хэрэгсэл маань эвдрэл, гэмтэл, саатал, доголдол их гарна. Тэр хэмжээгээр үйлчлэгээ улам одоо хүртээмжгүй болж байгаа. За тэгэхээр нийтийн тээвэртэй холбоотой төрийн байгууллагуудын байр суурийг сонслоо. Тэгэхээр нийслэлийн нийтийн тээврийн газрын мэдээлэлээр бол заах дараа хонд бол нэг 200 орчим одоо нийтийн тээврийн автобус бол одоо чагсаалах засагдана гэдэг ийм мэдээлэл байна. Тэгэхээр энэ цааш нийтийн тээврийг хөгжүүлэх чиглэлээр хаана бас бодлогын түвшинд болон тодорхой хэмжээний зохицуултыг шаардлага байгаа асуудлуудыг одоогийн нийгэм бол одоо бодит байдлыг бол харуулж байгаа нэг жишээ бол баримт байгаамаа. Сэлэнг аймгийн Цагаан нуур сумынхан сайн дурын аян өрнүүлж сумынхаа өндөр наснууд болон хүүхэд залуучуудыг дэмжиж байна. За энэ тухай мэдээллийг манай телевизийн Сэлэнг аймаг дахь сурвалжлагч Наран Цэцэг бэлтгэн ирүүллээ. Цагаан нуур сумынхан хандив цуглуулж бусаддаа туслах сайн үлсийн аян эхлүүлээд 2 жил болж байна. Тэд зорилтод бүлгийнхэн буюу ахмад настай хөгжлийн бэрхшээлтэй иргэд өрх толгойлсон эмэгтэйчүүдэд тусламжийн гараа сунгадгаа. Энэ жилийн хувьд Атар газар эзэмсэлсний 60 жилийн ог тохиолдуулан Ахмад Тариаланч Баатар Сүрэнгийн гэр бүлийг шинэ байшинтай болгосон юм а.
Атарчид маань бас өөрсдийн залуу халуунаас хөлс хөдөлмөрөөрөө өнөөдрийн сайхан энэ газар тариалан үйлдвэрлэлийг бид бүхэнд авчирч өгсөн учраас эдгээрийг бас гундаж яваа жоохон тим яваа үед нь бас тусалж дэмтгэн зүйтэй гэд тийм учраас бид бүхэн одоо энэ аяны хүрээнд хатар газар 60 жилийн тохиолдуулаад бол санхүүжилтийг гаргаж ийж байгаамаа. Тэгээ энэ хоёр хүн бол одоо энэ цагаан нуурт газар тариаланд насаараа ажилласан, солиорт ажилласан манай намын ахмад атарчд. Тэгээ энэ яг ийм байдал бас одоо эрүүл мэндийн байдал сайн байгаа учраас бид нэр одоо бас энэ тогтой орон гэр хашаа байшинтай болгож ингэж өгч байгаа. 60 онд ирсэн анх манай хөөсөдөө ирсэн. Тэгээд би 69 онд 10 дугаар анги төгсөөд тэгээд энэ 70 онд Алдаа Бэрмэн тав урагшаар анх ороод тэгээд энд 3-4 жил ажиллаж байгаа. Тэгээд санхүүгийн техникум төгсөж тэгээд нууртаа ажилласан. Тэгээд энэ сайхан цагаан нуурчуудаа одоо их баярлж байна. Энд одоо 47 жилийн урд энэ өтрмийн ард үтээр анх хайлуулж хөрөм хийж манай навир мэдгээ том найз томохны хөвсийг авч ингэж хийсэн үе саяхан шиг санагдаж байна. Тэгээд сүрэн одоо тэр тасаг гэж байсан суулгах зөвхөн үлдсэн байна. Бидгээд тэгээ манай нуур бол зах зээлийн үед үнэхээр сөхрөөгөө. Мөн газар тарилгийнхаа нэг талбай газрыг яд атруулж аяагүй. Сайн үлсийн аяны хүрээнд зөвхөн иргэдэг байшин хашаатай болохоос гадна урлаг спортын тэмцээн уралдаанд оролцож байгаа хүүхэд залуучуудад санхүүгийн дэмжлэг үзүүлдэг. Аян цаашид жил бүр үргэлжлэн явагдах юм байна. Нийс Улаанбаатарын гэр хорооллолд нийтдээ 1000 гаруй айл өрх хашаандаа гүний худагтай. Гэтэл хөрс орчны бохирдлын улмаас худгийн ус эрүүл ахуйн шаардлага хангаж чадахгүй байна. Тиймээс иргэдийг зөвшөөрлгүй гаргасан худгийн усыг хүнсэндээ хэрэглэхгүй байхыг мэрэгжлийн хүмүүс зөвлөж байна. Энэ айл жордлонгоос хол гэж тооцож хашааныхаа нөгөө буланд гүний худаг гаргажээ. Гэтэл 3 алхмын цаана хажуу айл нь жордлонгоо гаргасан байна. Үүнээс болж гүний удгийн усаа хүнсэндээ хэрэглэх боломжгүй болжээ. Яг ийм тохиолдол гэр хороолд байгаа учраас хашаандаа худаг гаргахыг хориглох шаардлагатайг холбогдох мэрэгчлэн хэллээ. Жилд бол нэг 300-аад л орчим айлын хуурай гаргасан худгууд дээр бол шинжилгээ хийж одоо үнэлгээ одоо эрүүл ахуйн нөхцөл байдал дээр нь бол үнэлгээ өгдөг байж байгаа. Шинжилгээгээр бол мэдээж нэг 20 гаруй хувьд нь бол гэцний бүлгийн саханцар нянгийн бохирдол бол өндөр гарч ирдэг. Энэ бол мэдээж тэр хамгаалтын бүс дотроо тэр бохирдуулагч их үүсвэртэй байгаатай холбоотой. Уг нь усны тухай хуулиараа усны хүүсвэрийн хамгаалтын бүс 50 метрийн зайтай байна гэж хуульчилсан. Энэ стандартыг нийслэлийн гэр хорооллын орчинд мөрдөх ямар ч боломжгүй. Учир нь манай гэр хорооллын айлуудын хашааны хэмжээ жижиг. Хашаа болгон нүхэн жорлонтой. Нүхэн жорлон ойр орчмынхоо 50-аас 70 м дэх хөрсийг бохирдуулдаг учраас худаг гаргаад түүний хамгаалтын бүсийг стандартын дагуу тогтоох боломжгүй юм а. Иргэд усны хүүсвэр гаргахдаа нийслэлийн байгаль орчны газраас зөвшөөрөл авч мэрэгжлийн хяналтын байгууллагаар эрсдлийн үнэлгээ гаргуулах шаардлагатай. Гэтэл дур мэдэн худаг гаргаж өөрсдийнхөө төдийгүй өөр хүүхдийнхээ эрүүл мэндийг хохироож байна. Зарим худгийнхны их үүсвэрт бол үер орчдөг. Энд чинь бол онц аюултай шүү дээ. За зарим их үүсвэр нь бол угаасаа стандартын шаардлага хангаагүй бага гүнтэй худаг учраас юу гэдгийг хөрсний усаар бохирлогдсон гэх мэтчлэн хөрсний бохирдол бол Улаанбаатар хотод маш их байна. Гэр хороолд байгаа айл өрхүүд энэ төр бол зүгээр нэг анхан шатны ням бактерийн шинжилгээ өгчгөөл за энэ одоо стандартын шаардлага хангасан ус гэж ярьдаг. Түүнээс одоо юу гэдгийг микроэлементүүдийн бүрэн задлж судалгаа шинжилгээ хийлэгдэггүй. Манай ус 2030 онд хэд баталгаад ундны усны их үүсвэрээр бүх нийтийг хангах зорилт тавьсан. Өнөөдрийн байдлаар ус суугийн удирдах газар 500 км шугам сүлжээгээр баталгаатай гүний ус түгэж байна. Цаашид цэвэр усны шугам сүлжээг нэмэгдүүлэхээр ажиллаж байгаамаа. Үргэлжлүүл үзэгч та бүхэнд мегмар гарагт төрсэн онцлох мэдээлүүдээс танилцуулъя. Нийс Улаанбаатарт үүсч байгуулагдсны 380 жилийн ойг тохиолдуулан олон ажлуудыг зохион байгуулсан. За үүний нэг бол мегмар гарагт Сүхбаатарын талбайд болсон бидний бүтээл сансарт өдөрлөг юм а.
Бидний бүтээл сансарт өдрлөг яг одоо скватрын талбайд эхэлж байна. Бид та бүхэнд дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр Монгол Улсын Баатар гүрэрхж байгаатай уулзаад байна. Тэгэхээр яг өнөөдрийн энэ ажиллагаа ямар ач холбогдолтой вэ? Ялангуяа хүүхдүүд бүтээлээ сансарт хөөргөх нь бас ямар ач холбогдолтой гэж та бүхний зүгээс үзэж байгаа вэ? Олон ач холбогдол байгаа байлгүй дээ. Миний бодож байгаагаар өнөөдөр нийслэл хот байгуулагдсаныхаа 380 жилийн гойн өдөр монголчууд энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Монгол хүний бүтээл сансарт гараад бас баггүй хугацаа өнгөрч байна. Монголчуудад сансар судлалын шинжилгээ ухаан сансарын тоног тохиолж багаж хэрэгсэл үргэлж ажил тусаа өгч яадаг. Тэрийг л надаар хэлдэггүй та бүхэн мэдж байгаа. Тийм учраас бид сансар судлалын хөгжлийн төв цагт нь улс орнуудаа хамт явж байгаа гэж ингэж ойлгож байна. Бид зөвхөн сансар судлалын чиглэлд олж байгаа ололт амжилтаар бахархаа зогсохгүй. Өөрсдийнхөө хувь нэмрийг оруулах хэрэгтэй. Манай залуучууд боломжийн хэрээр одоо хувь нэмрээ оруулж байна. Анхны хэмэл дагуулан хөргөлөө Марс вэгээ төсөл хэрэгжүүлэхэд зүтгэж байна. Гэх мэтлэнгийн олон сайхан үйл явдлуудыг нэрлж болно. Тэгээ өнөөдөр бид Монгол улсынхаа төв цэгээс Улаанбаатар хотоос их жанжил скватрын талбайгаас бомблог хөөргөж онцлог сайхан үйл явдал болж байна. Залуу хойч үеийнхэнд одоо сансар судлалын түүхийг илүү таниулах тал дээр ер нь хэрхэн ажиллаж байна. Хүүхдүүдийн хувьд өнөөдөр бол маш идэвхтэй оролцож байна шүү дээ. Тийм ээ, хүүхдүүд ер нь бол аливаа арга хэмжээнд тэр тусмаа сансар судлалын чиглэлийн арга хэмжээнд их идэвхтэй оролцдог. Улаанбаатар хотод сансрын музей байгааг та бүхэн мэдэж байгаа. Манай нүүдлийн планетариум энд ирсэн ажиллаж байна. Одоо гаргийг бид зөвхөн одоо нэг төв цагээс биш аймаг хот хаанаас үзэж болох боломжтой болсон. Тэгээ манай хүүхдүүд их идэвхтэй оролцож байна. Манай нийслэлчүүд их идэвхтэй оролцож байна. Тэгээ 380 жилийн хойд тэмдэглэж байгаа нийслэл хотын иргэдийн Монголын ард түмэн нийслэл хотынхаа он өдрийн баярын мэндчилгээ дэвшүүл хамгийн сайхан бүхний хүсье. За үзэгчдээ бид та бүхэн скватрын талбайгаас мэдээллийг дамжуулж байна. Улаанбаатар хот үүсгэн байгуулагдсны 380 жилийн ойд зориулж бидний бүтээл сансарт өдрөлгийг өнөөдөр скватрын талбайд зохион байгуулж байгаа юм. Бид удахгүй эргэн холбогдож мэдээллийг үргэлжлүүлэн өргөх болно. Азийн хот суурин газрын агаарын бохирдлын их хүүхдийн эрүүл мэндэд үзүүлэх нөлөө сэдвтэ шинжлэх ухаан бодлогын хилцүүлэг олон улсын хурал зохион байгуулагдлаа. За энэхүү хуралд Азийн 10 орноос төлөөлөгчд ирж оролцсон байна. Энэ тухай мэдээллийг манай сурвалжлагч Анх Баяр бэлтгэн ирүүллээ. За үзэгч та бүхэндээ бид туушин төслөөс мэдээллийг шууд дамжуулан хүргэж байна. Тэгэхээр Азийн хотуудын агаарын бохирлыг бууруулах, за их хүүхдийн эрүүл мэндэд үзүүлж байгаа нөлөөллийг бууруулах чиглэлээр өнөөдөр олон улсын хурал болж байна. За үүнд бол мэдээж эрдэмтэн судлаач, судалгааны байгууллагын төлөөлөл оролцож байгаа. Нийтдээ нэг 153 улсын төлөөлөл оролцож байгаа маа. За тэгэхээр хөгжлөлийн бид эрүүл мэндийн сайдаас өнөөдөр энэхүү арга хэмжээтэй холбоотой тодорхой мэдээлэл байгаа. За мэдээж манай улсын хувьд их хүүхдийн эрүүл мэндэд агаарын бохирлыг тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа гэдэг ийм судалгааны бас зарим үзүүлэлтүүд байгаа даа. За тэр гарцаагүй үнэн олон улсын болон одоо Монголын судлаачдын хийсэн судалгааны дүн байгаа. Агаарын бохирдол бол мэдээж хэрэг бүх амьд нөлөөж байгаа. Тэр дундаа одоо жирэмсэн эхчүүд, бага насны хүүхдүүдэд бол онцгойлон нөлөөлж байгааг бол судалгааны дүн харуулдаг. Тухайлбал Улаанбаатар хотод амьдарч байгаа хүүхдүүдийн маань уушгины багтаамж хөдөө орон нутгийн хүүхдүүдийнхээс 40% бага байна гэдэг ийм судалгааны дүн гарчаад байж байгаа. За маш одоо гонигтай мэдээлэл бас бид мэднэ. 2015 онд агаарын бохирдлын улмаас одоо уушгины өрөвслөөр хүндэж тэгээс 5 насны 435 хүүхэд эндсэн бас ийм одоо гашуун мэдээ бидэнд бий. Тийм учраас энэ агаарын бохирдлын асуудал хүний эрүүл мэнд амь настай холбоотой учраас цаг хугацаа алдах эрх байхгүй, хөрөнгө мөнгө харамлах эрх байхгүй гэдгийг өнөөдөр Азийн 10 орн олон улсын байгууллагын 150 гаруй төлөөлөгчид эрдэмтэн судлаачид бол одоо санал нэгтээ хэлж байна. Хамгийн гол нь ер нь энэ удаагийн хилцүүлэг бол бодлого, за судалгаанд бол нотлогоонд суйрлах. За энэ чиглэлээр одоо Азийн орнууд хамтран ажиллах тухай ярьж байна. За яагаад Азийн орнуудын агаарын бохирдлын асуудлыг онцгойлон авч үзэж байна гэвэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар агаарын бохирдлын улмаас жилдээ 7 сая хүн нас орж байгаа тухай мэдээлэл байна. Тэр нь дийлэнх нь Азийн орнуудад за мөн хөгжиж байгаа орнуудад ногдож байгаа учраас энэ Азийн орнууд бол энэ агаарын бохирдлын асуудлууд ингээ онцгойлон анхаарч байгаа. Ер нь бол энэ агаарын бохирдол зүрх судасны өвчин, за уушиг зүрх судасны хавсарсан өвчин, харшил,
За амьсгалын замын өвчин гэдэг олон өвчнөд бол одоо дамаар нөлөөлж одоо хүндрүүлж улмаар эрүүл мэнд амь насанд одоо хохирол учруулах ийм хэмжээнд байгаа учраас бол энэ агаарын бохирдлын асуудал дэлхийн тэр дундаа Азиудаа онцгой анхаарья гэж манай орнд бол 2 дахь удаага ингээд цуглаж байна. 2016 онд агаарын бохирдлын эсрэг олон улсын хурал манай улсад зохион байгуулагдсан. Энэ хурлаас Монгол улсад зөвлөмж өгсөн байдаг юм аа. Түүхийн нүүрсний хэрэглээгээ нэг мөр хориглох ийм зөвлөмжийг өгсөн. Тэгээд 2019 оны 5 дугаар сарын 15-наас засгийн газар тогтоол гаргаж түүхийн нүүрсний хэрэглээг бол эхний ээлжинд одоо гэр хороолд бол хориглосон та бүхэн маань мэдэж байгаа. За гэр хорооллын нүүрсний хэрэглээ бол жилдээ 1 сая 200 мянган тонн байдаг. За бид нар 600 мянган тонн сайжруулсан түвшээр хангах ийм үйл ажиллагаа маань ингээд эрчимтэй явж байгааг та бүхэн маань мэдэж байгаа. Яагаад 600 мянга байна гэвэл одоо сайжруулсан түвшний маань илчлэг түүхийн нүүрснээс 2 дахин их байгаа учраас ийм 600 мянга ийм тоо гарсан байдаг. За түүнээс гаднаас олон талын арга хэмжээг хавсруулан хэрэгжилж байгаа л да. 42 мянган айл өрхийг цагдгаа халаагаараар халаах ийм боломжийг бүрдүүлсэн байгаа. За Улаанбаатар хотод зам тээврийн явж байгаа мянган автобус, за мөн одоо жижиг тэрэгнүүдэд бол фильтр тавьсан. За үйлдвэрүүдэд одоо мөн бас одоо агаарын бохирдол бууруулах ийм үйл ажиллагаануудыг давхар хийж байгаагийн үр дүнд энэ жилийн үед бас агаарын бохирдол одоо буурч байгааг та бүхэн маань харж байгаа. Сая олон улсын байгууллагын эрдэмтэн судлаачид бол Монгол улсын агаарын бохирдлын чиглэлд бол одоо түүхэн өөрчлөлтийг анх удаа хийсэн бас ийм улс орнуудын нэг болоо гэдгийг онцлон тэмдэглэж байна. А цаашид үлдэж байгаа агаарын бохирдлын хувийг бас бууруулах чиглэлд бол онцгойтой анхаарч ажиллахгүй бол ер нь агаарын бохирдлын хүний эрүүл мэндэд үзүүлж байгаа дам нөлөө маш одоо их эрсдэлтэй байдалд хүрэж байгаа учраас энэ чиглэлд одоо онцгойтой анхаарахыг бол манай улсад зөвлөж байна. Нэгдсэн улсын байгууллагын сэтгэлзээ хэлжил ер нь бол энэ цэвэр гараа эрүүл мэндийг сайжруулахын тулд санхүүжтэй асуудал дээр бас гол анхаарал хандуулах хамгийн чухал юм а гэдэг зүйлийг бас хэлж байна. За үнэхээр хэлж байна. Ерөөсө цаг хугацаа алдах хэрэггүй. Хөрөнгө мөнгө энэ агаарын бохирдлыг бууруулахад харамлах хэрэггүй гэдгийг сая бол нэгдсэн үндэсний байгууллагын суурин хүүхдийн сангийн суурин төлөөлөгч мөн нэгдсэн үндэсний байгууллагын өмнөд олон баруун бүсийн хүүхдийн сангийн захирал маань мөн одоо энэ зүйлийг сая энэ дээрээс маш хариуцлагатайгаар манай төр засгийн төвшин болон энд оролцож байгаа бүх улс орнуудын тэргүүнүүдэд энэ одоо хилцүүлгээр дамжуулан хэлж байна гэдгээс албан ёсоор мэдгэлээ. Монгол Улсын засгийн газар бол бас энэ агаарын бохирдлын чиглэлд бол санхүү хөрөнгө мөнгөө зарцуулж байгаа. Тухайлбал агаарын бохирдлыг бууруулах үндэсний хорооны үйл ажиллагааны санхүүжилтээс эрүүл мэндийн салбар 2019 онд анх удаа санхүүжилт авлаа шүү. Бид нар 524 сая төгрөг авч энэ жил одоо анх удаа 159,500 хүн тун томоогийн эсрэг вакциныг улсын төсвөөс авч та тэгээд өмнө нь бол 10 дугаар сарын сүүлчээр бид нар вакцинжуулалтыг хийдэг гэсэн бол энэ жил 10 дугаар сарын 4 гэхэд вакцинжуулалтаа эхлээд эрсдэл бүлгийн тэр дундаа цэцэрлэгийн хүүхдүүд одоо олноороо байгаа. Тийм газруудад бол энэ вакцинжуулалтыг хийсэн. Тэгээд өнгөрсөн жилийн үдийн үетэй харьцуулахад бол томоотоос өвчний улмаас амбулаторид хандаж байгаа одоо энэ хандлагын тоо 1.8% буурсан үзүүлэлттэй байна. Тэгэхдээ энэ бол тайвшрах болоогүй. Бид 12 сар 1 сар бол одоо томоотоос өвчний эд дэгдэлтийн үе байдаг учраас бол энэ чиглэлд одоо бид нэр эрүүл мэндийн салбар маань иж бүрэн цогц ийм үйл ажиллагаа явуулж одоо бэлтгэлээ хангацсан байж байгаа. Тухайлбал одоо шаардлага гарах юм бол том хүний орыг хүүхдэд шилжүүлэх ийм бэлтгэл тооцоо бүх зүйлийг гаргаад за албан даалгаврыг 21 аймаг 9 дүүргийн эрүүл мэндийн байгууллагад өгөөд ингээд эм тариа бензин шатхуун гэдэг бүх зүйлийн бэлтгэлийг урьдчилан хангаад ингээд ажиллаж байна. Баярлалаа. За тэгэхээр өнөөдөр энэ олон улсын хурлын хувьд бол маш чухал цаг үе болсон хурал гэдгийг бол албан төлөвлөл хэлж байна. За хамгийн гол нь агаарын бохирдлыг зөвхөн одоо сайжруулсан түвшээр одоо шийдэх биш бүх талын одоо оролцоотойгоор энэ агаарын бохирдлыг бууруулах чиглэлд бол ажиллах нь зөв зүйтэй юм а гэдэг зүйлийг хэлж байна. За нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөвч хэлж байгаагаар бол агаарын бохирдлыг бас нөлөөж байгаа зүйл нь одоо нарийн ширхэг тоосонцоор бүрий PM 2.5 за үүнийг бас бууруулах боломж чиглэл дээр бас гол анхаарлаа бас хандуулах нь бол зөв юм а гэдэг мэдээллийг бидэнд өгч байлаа. Нийс Улаанбаатар хот үүсч байгуулагдсны 380 жилийн ойг тохиолдуулан болж байгаа үйл ажиллагаануудтай холбоотой дараагийн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэе. За ойн хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар зарим хүнд төрийн дээд цол одон медаль гартууллаа. Нийслэлийн хотогчлолтын газар улсад 35 жил. Нийслэлийн хотогчлолтын газарт мастер хийдэг. Тэ. Одоо би нэг 100 гаруй зам талбай үйлчлэгчийг шав болгож ажилуулсан. Харанхуугаар гараад үрийгээр жаргалтал ажилладаг, хотыг цэв цэмсгэр барихын төлөө хүчин цэцэгт ажилладаг. Хүн төчрөр бас олон төмний төлөө сайхан ажиллана да. Тий, олон төмний төлөө ажиллагаандаа хотыг цэв цэмсгэр барихын төлөө
За тэгээ хотын дарга болон хот орчлтын хамт олонд баяр тасгснаа. Энэ миний гавьяат авдаг бол миний хамт олонны хүч хөтөлбөр юм аа гэж би үнэлдэг юм аа. Төр засаг ард түмэндээ маш их баярлж байна. Тэнгэр тохоо ээж авдаа. Ээж аваа манаас харж байгаа бах. Надад хамгийн анх гитар зааж гисэн хайртай эгчтэй баярлалаа. Хайр тань өр хүүхдүүдтэй баярлалаа. Мэдээж хэрэг хамгийн гол нь миний хамт олон байгаа агуу хүмүүс эднэртэй баярлалаа. Тэгээ гитар гэдэг хөгжмөнтэй би анх нөхөрснөөс хойш өдөө хүртэл одоо 40-50 жил болж байна. Энийг анх биднэрт одоо намайг тайзан дээр гаргахад одоо сэтгэл гаргаж тусалж одоо дэмжиж намайг жоохон хүүхэд багт гаргаж исэн 20 дугаар сургуулийн багш Чөлтөм дөрж одоо пионер ордны багш Бүрвжа багш хоёр маань бас тэнгэрээс харж байгаа бах энэ хоёртоос баяр хүргэе. Баярлалаа гэж хэлээ. Тэгээ хоёрдугаарт бидний энэ гитар хөгжмийг одоо биднэрт сургахад одоо их нөлөөлсөн хүмүүс бол бидний урд үеийн гитарчд одоо Баатар Сүх ах, Харлавг ах ч юм уу одоо хайртай ах маань Галсмат ах байна, Зондөр байна. Тэгээ миний үеийнх одоо миний дараачийн үеийн бүх гитарчтай баяр хүргэе гэж бодож байна. 30 жил болж байгаа хаан хамтлагийн хамт олондоо баярлалаа. Уран бүтээлийн андууд маань ингээд өдөө олон жил бид ингээд цогцолдог гэж уран бүтээлээ хийсэн болохоор Монголын ард түмэн биднийг сонсдог үзэгч түмэн олондоо баярлалаа. Миний ээж одоо 87 та хүн байгаа ээжтэй баярлалаа. Тэгээ ингээд бүх Монголынхаа үзэгч сонсогч түмэндээ баярлалаа. Яагаад гэвэл бид ахад цаашаа 40 жилээ хөлн энэ өнөөдөр төрөөс минь өгч байгаа шагнал бол хойш дахиад уран бүтээл хийгээрэй гэж нэхэмжилж байгаа шагналаа. Тийм учраас итгэлийг алдахгүй. За баярлалаа. Би хүүхдийн цэцэрлэгт Төв аймгийн Баянчин сумын хүүхдийн цэцэрлэгт 39 цэцэрлэг ажиллаж байна. 27 жил нь багшаар, 12 жил нь сүүлийн 12 жил бол эрхлэгчийн ажлыг хийж Баянчин сумынхаа хүүхд багшуудыг хөгжүүлж ажилласан одоо өгөөжийн минь үнэлж одоо төрийн дээд шагнал Алтан ганц содонгор шагналын туйлах баяртай байна. Ингээд одоо Баянчин сумынхаа одод цэцэрлэгийн хамт болон Баянчин сумынхаа ард иргэд үр хүүхдүүд нь эрүүл аз жаргал хамгийн сайн сайхан өссөн өрөөё. Мөн өсөж төрсэн Ховд аймгийн дээр сумын сутай хайрхчуудаа бас баярсан тавснаа илэрхийлье. Би одоо эрүүл мэндийн байгууллагад сургууль төгссөнөөс хойш 35 жил ажиллаж байна. Цэргийн байгууллагаас ахуулаад энгийн байгууллага бас гадаад орнд хойш улсад урилгаар ажиллаж байна. Одоо МОНРТ гэдэг компаниг 2004 оноос эхлээд үүсгэн байгуулагч нь одоо хүртэл ерөнхий захирал хийгээд одоо ард түмнийхээ эрүүл энхийн төлөө ажиллаж байна. Ингээд миний энэ 35 жил ажилласан хөдөлмөрийн минь үнэлээд нам засаг энэ төрийн дээд одоо медалаар хөдөлмөрийн гавьяаны одонгоор шагнасан их баярлж байна. Би нийтийн олонны салбарт 44 жил ажиллаж байна. Одоо хүртэл ажиллаж байна. Худалдааны сургууль төгсөөл ажилласан. Одоо хүртэл ажиллаж байна. Ажлын буюу их юм да. Тий. Тэгээ нам засагтаа ийм өндөр шагнал өгсөнд баярлалаа. Ажлынхаа хамт олонд баяр хүргэе. Баярлалаа гэснээр илэрхийлье. За би эрүүл мэндийн салбарт тасралтгүй 33 жил ажиллаж байна. Нийслэлийн хүн амын эрүүл мэндийн төлөө ажилласан энэ 33 жилийн маань хөдөлмөрийг үнэлсэн үнэлэмж гэж ойлгож байна. Мөн залгамж холбоо залуу үеэ бэлтгэхэд маш их урам хайрлсан өндөр дээд шагнал авсандаа маш их баяртай байна. Би бол эрд соёлын салбар, геологийн салбарт одоо 42 жил ажиллаж байгаа. Хаагур яаж ажиллаж байгаа? 77 он төгсөөл тэгэл нэг хинтийн тайгад 5 жил би бол алтын шороо ороод дараа нь говьд ажиллаж байсан 5 жил, дараа нь Бороо Монгол 5 жил ажилласан. Тэгээд ерөнхийдөө ихэнх насаар хээр өнгөрсөн. Тэгээд сүүлийн хэдэн жилдээ бол одоо гадны компаниудаа төрийн байгууллага их ажиллаж байсан. За мэгмар гарагт мөн тархины цус харуулттай тэмцэх дэлхийн өдөр тохиосон. Манай Монгол улсын хувьд бол энэ өдрийг 10 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Дэлхий дээр 10 сая хүн цус харуулттай гэсэн онцтой байдаг бол манай улсад сүүлийн 20 жил энэ өвчнөөр онцлогдож эмчлүүлж байгаа хүний тоо 30%-аар нэмэгдсэн байна. Жил өөр бол энэ тэмдэглэлт өдрийг бол янз янзын урайнд ор хийдэг. Энэ жилийн урайнд бол 4 хүний нэг нь бол харах эрсдэлтэй байна. Та түүний нэг нь биш үзье гэсэн ийм одоо урайнд ор хийж байгаа. За харуулт бол ер нь их нэмэгдэх хандлагатай. Дэлхий дээр бол одоо жилд нэг 17 сая хүн харавдаг. За түүний
нэг 40% нь бол эхний сардаа нас ордог. За үлдсэн хувь нь бол багаас их хэмжээний харалтын үлдцтэй ингэж үлддэг. Тэгэхээр энэ юу гэж хэлнэх вэ? Хүний одоо хөдөлмөрөх чадвар алдагдана. Нийгэмд одоо эзэлж исэн байр суурь алдагдана. Амьдралын чанар бол буурч байгаа гэсэн үг. За их хүн тохиолдолд бол үндсэндээ өөрөө өөртөө өмсч чадахгүй одоо ийм үлдцтэй байдаг. За Монгол улсад бол судалгаануудаараа сүүлийн үед бол нэмэгдэх хандлагатай байгаа. Монгол улсад нэг харалтын төв байгаа шүү дээ, улсын 3 дугаар төв нэлэгдээ. Тэгэхээр тэдний судалгаагаар сүүлийн 14-өөс 16 оны судалгаан дээр бол ер нь 3000 гаруй өвчтөн бол харалтаар бол шинэ харалтаар өвчтөсөн байдаг. Монгол улсад насан туршидтын одоо 100 мянган хүн ам дотор бол 290 тохиолдол байна гэж үздэг. Энэ бол дэлхийдээ харьцуулах юм бол өндөр тоо. Яагаад гэвэл дэлхийн судалгаан дээр бол 100 мянган хүн амд бол шинэ харалт нэг 300 орчим байдаг. Тэгэхээр манайх бол бас өндөр харалттай тохиолдлын тоогоор ихтэй ийм улс орны тоонд ордог. Нас оролтын хувьд бол 2 дугаар шалтгаан болж байгаа. Дахир дутуугийн одоо зэрэглэлээр бол тохиолдлоор бас 2 дугаарт ордог. Тэгэхээр энэ маш өндөр тоо. За энэ бол цаашаа ихсэх бол хандлагатай. Нөгөөтэйгөр бол насны ялгаа бол сүрдээ арилж байгаа. Тэгэхээр залуу хүмүүс ч гэсэн энэ харалт ихсэх хандлага бол гарч ирж байна гэсэн юм судалгаанууд бол байдаг. За энэ өдрөөрөө бид нар юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр зэрэг энэ өвчнөөс бид нар хүн ам маань өөрсдийг орчин сэргийлж чадах юм аа. Энэ өвчнөөр өвчлөхгүй байх боломж одоо үйлчлүүлэгчийн маань гарт байдаг. Одоо пүрэв харигт болсон онцлох мэдээлүүдээс танилцуулъя. Бүгд найрамдах Солонгос улсад болсон олон улсын гимнастикийн фестивалд Баянгол дүүргийн 84-р цэцэрлэгийн тамирчид тэргүүн байр эзэлсэн байна. Энэ тухай мэдээллийг манай телевизийн Бүгд найрамдах Солонгос улс дахь сурвалжлагч Ижил Болд мэдээлэл бэлтгийрүүллээ. Найрамдах Солонгос улсад болж өнгөрсөн олон улсын фестивалийн тэмцээнд манай улсын бяцхан тамирчид маань оролцсон. За тэргүүн байрыг хүртээд байгаа юм а. За энэхүү тэмцээнд Хятад, Вьетнам зэрэг олон орны тамирчдыг ардаа орхиж оролцсон юм. За анх удаага түүхэндээ анх удаа цэцэрлэгийн насны хүүхдүүд маань ирж оролцож байгаа нь бас нэгэн онцлог байгаа юм а. За сайн байцгаана хүүхдүүдээ. За хэдэн настай вэ? 6. Аль цэцэрлэгээс ирж оролцож байгаа вэ? 85. За тэмцээнд оролцоход ерөнхийдөө ямар байсан байх юм бэ? За олон орны хүүхдүүд маань бас гимнастикийн тэмцээнд үзүүлсэн. За бус орны тамирчдыг харахад ер нь ямар байна вэ? Цаашдаа ер нь гимнастикийн тамирчин болно гэж боддог уу? За нэрийг нь гэдэг вэ? Амгалан жаргал. Амгалан жаргал. За гимнастикаар хичээлээд хэрэг удаж байна? Хэдэн настайгаас яг гимнастик яаж? 4 настайгаас яа. За ингээд гадаадд ирээд бус орны тамирчидаа өрсөлдлөө ямар байна вэ? Гоё байна уу? Медаль хүртсэн сэтгэлдээ хаваалцаач. Гоё ясно уу? Гоё. Анх медаль авах гээд ингээд дээшээ гарч яхад медалаа зүүж яхад ямар сэтгэл төрж ирсэн? Гоёсан, амар гоё санагдсан. Цаашдаа ер нь гимнастикаар хичээлээд бусад олон орны тэмцээнд оролцсон гэж боддгоо. Тийм. Гимнастикийн хичээлийн юу нь гоё вэ? Дунгарлалт нь гоё юу? За баярлалаа хүүхдээ. Цаашдын хичээл сургуульд нь мөн гимнастикийн хичээлд нь том амжилтыг хүсье. Монгол улсад гимнастикийн спорт үүсч өгдснээ 98 жил, Монголын гимнастикийн холбоо үүсэн байгуулагдсны 58 жилийн түүхэнд анхудаа нийтийн гимнастикийн төрлөөр цэцэрлэгийн баг тамирчдыг олон улсын тэмцээнд оролцуулахар шийдвэрсэн юм а. Үүний дагуу нийслэлийн цэцэрлэгийн хүүхдийн 46 дахь удаагийн уран хөдөлгөөнд гимнастикийн тэмцээн зохион байгуулж тэргүүн байр шалгарсан Баянгол дүүргийн 85 дахь цэцэрлэгийн баг хамт олон Бүгд найрамдах Солонгос улсын Суван хотноо зохион байгуулагдсан 2019 Happy гимнастик фестивалд оролцож өндөр амжилт үзүүллээ. Энэхүү тэмцээнд Монголын гимнастикийн холбооны өдөр дэх зөвлөлийн гишүүн, олон улсын хэмжээний мастер болдмаа, Монголын гимнастикийн холбооны өдөр дэх зөвлөлийн гишүүн, ерөнхий нарийн бичгийн дарга, олон улсын шүүгч, олон улсын хэмжээний мастер Ерөлбат, Баянгол дүүргийн 85 дахь цэцэрлэгийн эрхлэгч Уланбаяр, Баянгол дүүргийн 85 дахь цэцэрлэгийн багш Нэмцоо, Баянгол дүүргийн 85 дахь цэцэрлэгийн бяцхан тамирчид гэсэн бүрэлдэхүүнтэй оролцлоо. Уг тэмцээнд манай тамирчид маань 4 орны 30 гаруй багийн тамирчидтай өрсөлдөж, холимог том багийн 3 минут 30 секундын үзүүлбэрээр
шилдэг гүйцэтгэлийн шагнал тэргүүн байрын цом медалийг хүртлээ. Мөн Охтын цагирагтай багийн 2 минут 20 секундын үзүүлбэрээр тус амжилтад оролцсон юм а. Монголын гимнастикийн холбооноос Баянгол дүүргийн 85 дахь цэцэрлэгийн бяцхан тамирчдын амжилтыг үнэлж нийтийн гимнастикийн 1-р зэргийг тэмцээний талбайд Монголын гимнастикийн холбооны өдөртөх зөвлөлийн гишүүн олон улсын хэмжээний мастер болдмаа Монголын гимнастикийн холбооны өдөртөх зөвлөлийн гишүүн ерөнхий нарийн бичгийн дарга олон улсын шүүгч олон улсын хэмжээний мастер Ерөөл Батнаар гардуул өгсөн юм а. Монголын гимнастикийн холбооны хувьд бол энэ жил бол дотооддоо 3 олон улсын тэмцээнийг амжилттай зохион байгуулсан. За мөн гадагшаа улс гимнастик олон төрөлтэй учраас олон төрөл болгоно жигд оролцоог нь хангаж одоо олон улсын тэмцээнүүдэд бол амжилттай оролцууллаа. Энэний нэг тоод жишээ гэх юм бол Монгол улсад гимнастикийн спорт хөгжөөд 98 жил болж байгаа. За орчин цагийн холбоо үүсгэн байгуулагдаад 58 жилийн хугацаанд 6 настай энэ цэцэрлэгийн тамирчдыг нийтийн гимнастикийн тэмцээнд анх удаага оролцуулж байгаараа бас түүхэнд онцлог болж үлдэж байгаа. За мөн бас 57 онд энэ нийтийн гимнастикийн төрлөөр одоо Ахмад тамирчдыг одоо Чехэд зохион байгуулагдсан сертификат наадамд бол оролцуулсан байдаг. За энэс хойш өргөн бүрэлдэхүүнтэй ингээд хүүхдийн насанд анх удаа оролцож байгаагаар энэ бол илүү онцлог болж өгч байна. За манай нийслэлийн спорт хорооноос цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд жил бүхэн уран хөдөлгөөн гимнастикийн тэмцээнийг явуулдаг. За энэ тэмцээнд бол бараг 100-аад цэцэрлэгийн 3000 гаруй хүүхдүүд бол хамрагдаг. Энэ 2019 оны аврах шалгаруулах тэмцээнээс шалгарсан 20 цэцэрлэгээс энэ Баянгол дүүргийн 85 дугаар цэцэрлэг бол төрүүлж энэ олон улсын тэмцээнд орох эрхийг Монголын гимнастикийн холбооноос олгосон байгаа. За энэ тэмцээнд одоо эцэг эхчүүдийн дэмжлэг одоо багш нарын дэмжлэгтэйгээр одоо энэ хүүхдүүд маань энэ тэмцээнд оролцлоо. Манай хүүхдүүдийн тоглолт үнэхээр сайн байсан. Тийм ч учраас одоо шилдэг багийн одоо цом медалийн эзэд болж чадлаа. За энэ тэмцээнд манай цэцэрлэгээр 7 багш 30 хүүхэд оролцох ёстойгоос өнөөдрийн байдлаар 2 багш 22 хүүхэд оролцлоо. Багш нарын хувьд болоод ирэхээр бусад үлдсэн багш нарын виз гараагүй учраас багш нар маань явж чадаагүй. Бус 22 хүүхэд явсан 8 хүүхдийн эцэг гэх нь бол хүүхдүүдээ явах зардлын асуудал дээр хүндрэлтэй байсан учраас явж чадаагүй. Энэ тэмцээнд оролцохоор явсан хүүхдүүдийн ард талд ээж аав нар нь дэмжлэг үзүүлсэн. Ээж аав нар нь хүүхдийнхээ бүх зардлыг дагаад энэ тэмцээнд оролцох нөхцөл бололцоог хангаж өгсөн байгаа. За манай 85 дугаар цэцэрлэгийн баг тамирчдыг бол болор цэцэг огш бэлдэж оруулсан байгаа. Ингээ болор цэцэг огшийн маань виз гараагүй ирээгүй. Юуны өмнө болроо огштаа баярлалаа гэж хэлье. Мөн бидний одоо хүндэтгээд хүлээн зөвшөөрөөд хүүхдүүдээ явуулсан эцэг эхчүүддээ баярлалаа гэж хэлье. Ингээд энэ олон орны хүүхдүүдэд тэмцээнд оролцоход маш сайхан байсан. Хамгийн гол нь энд ирсэн давхар баяр болон Тэмүүлэнгийн эмээ, өсөх баярын ээж гээд нэлээд хэдэн ах эгч нар биднэрт тусалсан, гүн тусалцаа үзүүлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Малчтын хөтөлбөр эрхлэлтийг дэмжих зорилгоор Дорногов аймаг он гарсаар 30 гаруй өрхийг 161 сая төгрөгөөр малжуулсан байна. Малжуулах төсөлд хамрагдсан иргэд хандив тусламжаас илүү үр дүнтэй ажилласан тухай онцлон хэлж байна. Хөтөлбөр халамж үйлчилгээний газраас малгүй буюу мал маллах сонирхолтой малчин өрхийг дэмжих төслийг 5 дахь жилдээ амжилттай хэрэгжүүлж байна. Малчид 2 жилийн хугацаанд эргэн төлөх нөхцөлтэйгээр 5 сая төгрөгийн бог малын төлбөрийг төлдөг юм байна. Энэ жилийн тухайд 13 сумын 30 гаруй өрхийг 2605 тоо толгой бог малаар малжуулжээ. Одоо энэ эрх авраас л эхэлж байна да. Хоц хон маллаад одоо ингээд 5 саяын төсөлд хамрагдаад ингээд малчих бол маш их юутай байна. Өсөлтөө болохоор одоо ингээд төсөлд хамрагдаад ингээд явж байгаа. Би бас баярлж баяртай. Яг ингээд судалгаа аваад үзэхээр 200-аас доош толгой малтай өрх тун цөөхөн байгаа. Одоо ерөнхийдөө малчтын амжиргааны баталгаажих төвшин дээшилж одоо өрхийн орлого бол энэ малжих хоёр төсөл хэрэгсээр ер нь л харьцангуй дээшилж байгаа манай сумын хувьд. Өмнөх онуудын хувьд бол хамрагдах хүсэлтэй өрх маань ерөнхийдөө дансандаа байнгын одоо мал тоолуулсан байх шаардлагатай байдаг гэсэн бол энэ оны хувьд малгүйч байсан хамрагдах боломжтой болсон. Тэгэхээр малгүйгээс 200 хонь толгой шилжснээр 200 хүртэлх толгой малтай өрх ерөнхийдөө хамрагдах боломжтой. Малжуулах төслийг инхүү зохион байгуулж байгаа нь малчтад өрхийн амжиргаа, орлогоо тогтворжуулахад нь тусдын болохоос гадна тэдний ажиллаж хөдөлмөрлөхөд урам зориг нэмж өгч байгаа гэдгийг ярьж байсан юм а.
Мэдээллийн технологийн салбарын iTech уулзалт боллоо. Энэ удаагийн уулзалтаар ерөнхий боловсролын сургуулийн мэдээлэл зүйн багш нарыг чадварчуулах асуудлыг голлон ярилцаж байна. За хурлаас манай сурвалжлагч Чимэд лам бидэнтэй холбогдож мэдээлэл ирүүллээ. Баярлалаа. Монголын мэдээ сувгийн шуурхай сурвалжлах хэсэг яг одоо корпоратив зочнууд болж байгаа IT уулзалтаас үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэх бэлэн болсон байна. Мэдээлэл технологийн салбар хурдцтай хөгжиж байгаа өнөө үед Монгол улс ч бас яг энэ хурдтай хөл нийлүүлэн ахлах ямар боломжууд байна. Өнөөдөр бидэнд бас тулгамдж байгаа шийдэх шаардлагатай ямар сэдвүүд байна вэ гэдээ олон асуудлын хүрээнд бол салбарынхаа ярилцаж байгаамаа. Яг өнөөдөр мэдээлэл технологийн салбар хүн бүрийн амьдралд одоо нөлөөлж эхэлсэн байгаа. Ер нь мэдээлэл технологийн дэвшлиг ашигладаггүй хүн ховор болсон гэж яриад байгаа. Тэгэхээр яг энэ байдалтай бид нар хөл нийлүүлж алах гээд Монголын энэ мэдээлэл технологийн салбарын хөгжил ер нь ямар түвшинд явдаг юм бол? Нэгдүгээр нэг зүйл бол одоо бүх хүн л ярьдаг шүү дээ. Технологийн 100 гэдэг л тийм. Угаасаа хүн төрөлхтний түүхэнд ингээд өөрсдөө авчирч ирсэн олон технологиуд байдаг. Тэгвэл энэ 100-ны хувьд бол ялцчгүй бүх амьдралыг өөрчилж байгаа технологи нь үнэхээр тэр мэдээлэл технологи нь болчиход байна. Тэгээд энэ маань зөв хүн анзаарахгүй байгаа болохоос шүү дээ. Биднэрт амьдралд маш олон зүйлээр нөлөөлж эхэлсэн шүү дээ. Жишээлбэл бидний амьдралын насыг их уртсдаг болчихсон. Одоо хүмүүс анзаарахгүй бол байдгийг. Ер нь бол мэдээлэл технологийн салбарын ололт бол анагаах ухааны салбарт, биотехнологийн салбарт хүчтэй нэвтэрч гисэн. Энийн ачаар юу гэдэг маш олон чиглэлийн нээлтүүд, одоо шинэ технологиуд бий болсны ачаар анагаахын салбарт их олон тесрэлт бий болж хүмүүс их урт насалдаг болчиход байгаа. Тэнгүүд энэ өөрөө урт насалж байгаа хүмүүсийн чинь амьдралын өөрийнх нь төлөвлөлт, философи бүх юм өөрчлөгдөж байгаа. Гэх мэтлэнгээр бид өөрийн мэдэхгүй л энэ технологийн үр шимийг амьдрал дээр хүртээ явж байгаа. Тэгэхээр нөгөө талаас Улаанбаатар хотоо бас бид нар харах хэрэгтэй. Улаанбаатар хот маань залуучуудын хот болчихсон. Дийлэнх ам 35-аас доош настай. Тэгэхээр энэ хүмүүсийн маань харамсалтай тал нь хөдөлмөр эрхлэхгүй байгаа. Тэгэхээр хөдөлмөр эрхлэлт бол Улаанбаатар хотын хувьд нэлээд том тулгамдсан асуудал. Тэгээд хөдөлмөр эрхлэхгүй тогтмол орлогогүй байгаа хүмүүсийн асуудлыг шийдэхэд бол маш хүндрэлтэй байдаг. Одоо агаарын бохирдлын асуудал ч гэдэг юм уу. Бусад бүх төрлийн асуудал орон сууцчлуулах гэхээр доктортой орлогогүй учраас орон сууцлуулж болдгоо ч гэдэг юм. Тэгэхээр бид нар хүмүүсээ орлоготой л болох хэрэгтэй байна. Харамсалтай нь тэгж 200-300 мянгаар нь ажлын байраар хангах салбар манай Монгол улсад эдийн засгийн тийм салбар байхгүй. Тэгэхээр бид нар тэр салбарыг бий болохоос байна. Тэгэхээр хамгийн бодиттой, хамгийн богино хугацаанд үр дүнгээ өгч болох салбар нь ялцчгүй дахиад мэдээлэл технологийн салбар байгаа юм л та. Тэгэхээр энд бас нөгөө талдаа бас Монгол залуучуудын маань Монголын бас соёлын бас нэг онцлог байна. Одоо бид нар уламжлалаараа математикт их юу өгдөг, давуу тал өгдөг. Хүүхдээ математикч болох чиглэлээр нэлээх дэмждэг штэ. Тэгээ энэ нь бас бидэрт бас суур давуу талыг авчирч байгаа. Өөрөөр хэлбэл дундаж математикийн ур чадвар харьцангуй бусад улстай харьцуулахад гайгүй. Тэгэхээр энэ суурийг нь ашиглаад бид нар бас сайн одоо мэдээлэл технологийн мэргэжлүүдийг бэлдэж болж байгаа. Сонирхолтой санагдаж байна л да. Яг ямар боломжууд байна? Бид өнөөдөр тэр 300-400 мянган ажилгүй байгаа яг сайхан хөдөлмөрийн насны залуучуудыг ажлын байраа. Тэгэхээр одоо хамгийн наацхан жишээ нь жишээлбэл Монгол улс Япон улстай чөлөөт уултааны хэлцээр хийсэн шүү дээ. Тэгээд Японоос одоо жишээлбэл Монголын одоо энэ чадварлаг залуучуудыг ашиглаад мэдээлэл технологийн чиглэлийн үйлчлэгээ авах сонирхол эрэлт бол маш их байгаа байхгүй. Зөвхөн Япон биш, маш олон улсууд байна. Тэгэхээр нөгөө бид түрүү хэлсэн технологийн салбарын гол онцлог нь төмөр зам ч юм уу тийм дид үс хэрэг байхгүй шүү дээ. Алсын зайнаас ажиллаж болдог. Тэгэхээр Монголд амьдраад дэлхийн хэмжээний цалин авах боломж байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр одоо Монгол улсад байж байгаа мэдээлэл технологийн салбарын дундаж мэрэгчлэлний одоо дундаж цалин одоо дэлхийн хамгийн хямдхан улстай харьцуулахад бид нар 3 дахин бага цалинтай байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол өртөхийн үед бас өрсөлдөх чадвар байна гэсэн үг. За магадгүй эрэлт нэмэгдээд ирэх юм бол цалин өсч болно тийм үү? Өслөөгээд бид нар дэлхийд бас өрсөлдөх чадварын үед өртөг зарлалын үед давуу тал байгаад байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл Монголтой амьдраад дор хаяж одоо юу гэдэг 5-6 сая төгрөгийн цалин авах боломж нь уул нээлттэй байгаад байна. Тэгэхээр бид нар хүмүүсэл бэлдэх хэрэгтэй байна. Тэгэхээр хүмүүс харин бэлтгэхийн тулд одоо жишээлбэл боловсролын тогтолцоо хэр хангалттай байж чадж байна. Өнөөдөр яг миний ойлгож байгаагаар шүтээстэл бэлддэг гэдэг ойлголттой. Тэгээ энд хэд хэдэн одоо магадгүй өөрчлөх ёстой зүйл байгаа гэх нэг нь бол манай эцэгчүүдийн хандлага юм байна. Ерөнхийдөө бидний уламжлалт ойлголтоор бол нэг хүүхдээ нэг юм нийгмийн шилх ухааны чиглэлээ ялангуяа одоо
менежментийн ч юм уу, хуулийн ч юм уу чиглэлээр ч юм уу сурах чил гэж боддог. Тэгэхээр нөгөө тэр ойлголт нь эвдэгдэх хэрэгтэй байна. Ирээдүйн бол ерөөсөө мэдээлэл технологийн салбар болцсон юм байна. Хүүхдэд тийш нь бэлтжүүл нэг буруутгахгүй юм байна гэдэг ойлголт эцэгчүүдэд маань бас бий болмоор байна. Яг тэгэхээр одоо мэрэгжил сонголтын статистикийг харахаар дийлэнх эцэг эхчүүд хүүхдүүдээ өөр мэрэгжил рүү явуулчихад байгаа байхгүй. Тэгээ одоо монголоор дүүрэн одоо тийм мэрэгжлийн хүмүүс байна гэж Жилдээ ер нь хичнээн IT инженер төгсдөг юм байна. Заавал одоо тэр нөгөө олон улсын хэмжээний цалин Монголоос хөнгөн ажиллаад авах боломжтой хүмүүс нь инженер байх шаардлагагүй ч юм уу те технологийн нэлээд сайн дэвшилтэй байх ёстой мó эсвэл за бүгд инженер гэсэн дипломтой байхыг шаарддаг. Ер нь одоо угаасаа та бүхэн интернетээр харцлага байх. Одоо жишээлбэл дэлхийн том технологийн компаниуд дээд улсаар диплом шаардлага болцсон шүү дээ. Тэгээ өөрөөр хэлбэл мэдээлэл технологийн салбарын ур чадвар гэдэг бол заавал тийм дээд боловсралтай байх албагүй юм байна. Тэгэхээр мэрэгсэн л байх хэрэгтэй. Тухайн мэрэгчлэр нөгөө ур чадварыг эзэмсэн байх хэрэгтэй болчиход байна. Тэр агуулгаар нь би түрүү хэлсэн нөгөө богино хугацаанд бага зардлаар энэ хүмүүсийг сургах нөгөө талаасаа доктортой орлох боломжтой салбар нь энэ салбар юм байна гэж хэлээд байгаа шалтгаан тэр юм байна. Тэгээ манай боловсролын салбар бол яг хуу энд чиглэлд бол уул нь бэлтгэгдээд байгаа, бэлэн байгаа. Тэгээ бид нар бол нэгдүгээр энэ мэдээлэл технологийн багш нарыг өнөөдөр суглуулж уулзж байгаа нь энэ багш нарын ур чадварыг нэмэгдүүлж сайжруулж 10 жил төгсөж байгаа хүмүүс маань доорож алгоритмын сэтгэлгээтэй наад захын бас кодны ур чадвар эзэмсэн төгссөн. Дээрээс нь бид нар бас дээд сургуулиудтай хамтарч байгаа. Заавал нөгөө технологийн чиглэлийн сургууль биш байсан ч гэсэн одоо өөрийнхөө хүмүүсд кодны хичээлүүдийг орох талаар одоо манай Монгол улсын сургууль бас санаачлал гаргаа явьж байгаа. Дээрээс нь бид нар бас мэрэгжлийн сургалтын өдрийн төвүүдтэйг хамтарч ажиллана гэж бодож байгаа. Гэх мэтлэнгээр нэлээд хэдэн чиглэлүүдээр энэ залуучуудыг бэлтгийг гэдэг тийм зорилгоор энэ 10,000 инженер шинжлэх 10,000 кодер гэсэн төслийг эхлүүлээ явж байна. Тэгээд өнөөдрийн арга хэмжээ бол бид нар бас боломж банктай хамтраад мэдээлэл технологийн багш нарыг цуглуулж бас тэднийхээ ойлголтыг бас нэлээд өөрчлөе. Бидэртээ шинэ мэдээлэл өгье. Бид нар юу хийж байгаа гэдэг талаараа бас мэдээлэл өгье гэдэг байдлаар хийж байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар ерөнхий боловсролын сургуулиудын ахлах ангид бол мэдээлэл зүүн хичээл нэгэн цаг ордог. Энэ нь бол хангалтгүй үзүүлэлт. Тийм учраас мэдээлэл зүүн багш нарыг чадваржуулах, дээрэс нь ихтэй сургуулиудад яг мэдээлэл технологийн чиглэлийн хичээлүүдийг нэмэгдүүлэх зэрэг олон асуудлыг бол IT салбарынхан хөндөж байна. Хэрвээ одоо асуудал шийдэгдэж чадах юм бол Монгол улсад тулгамдж байгаа олон асуудлыг бас давхар шийдэх юм боломж бүрднэ гэдгийг мэрэгчлэнүүд онцолж байгаамаа. Монгол Улсын эцгийн газрын 2018 оны 9-р сарын 5-ны өдрийн хуралдаанаар Улаанбаатар дархан чиглэлийн автозамыг 4 игнэ бүхий автозам болгон өргөтгөж шинжлэх шийдвэрийг гаргаж нээлттэй энэ оны 6-р сард хийсэн. За тэгвэл автозамын ажилтай холбоотой хүндрэлүүд гарч байгаа юм байна. Манай сурвалжлах баг энэ тухай мэдээллийг бэлтгэлээ. Дархан аймгийн тухайд замын ажилтай холбогдуулан нэлээдгүй хүндрэлүүд гарсаар байна. Дарханаас Улаанбаатар хотыг зорихтой иргэд нийтийн тээвэрт 2-3 цаг зарцуулдаг байсан бол харин өнөөдөр такси 6 цаг, автобус 7-8 цаг явж байна. Ая тухтай байдал алдагдах автомашины эвдрэл гэмтэл ихээхэн гарах болсон байна. Тээвэр хэрэглээ зорчих цаг бол их болсон. Өдөрт бол урд нь 3-4 цаг явдаг байсан бол өнөөдрийн байдлаар 7-8 цаг яваад зорчигчийн ая тухтай одоо зорчих нөхцөл бол сайн хангагдахгүйгээс болж зорчигч урсгал маш багасаад байгаа. Оройн цагаар буюу эндээс сүүлд гарч байгаа автобусууд нь бол шөнө 3-4 цагт Улаанбаатар орж байгаа болохоор зорчигч бол шөнийн цагаар очиод очих газартай хол бас тээврийн нийтийн такси үйлчилгээний ховор гэдэг утгаар бол оройны автобусууд хоос хүртэл гарч явж байна. Хэдийгээр нийтийн тээврийн үйлчилгээ хуучин үнээрээ иргэд зорчигчдод үйлчилж байгаа ч автобус, такси сонгох иргэдийн тоо цөөрч галт хэрэгээр үйлчлүүлэх иргэдийн тоо 3 дахин нэмэгдэжээ. Өдөрт дархан өртөөнөөс 5 удаа галт хэрэг Улаанбаатар хот руу 1800 орчим зорчигчтой зорж байна. Улаанбаатар төмөр замын дархан өртөөний хамт олон иргэдийнхэн ая тухтай байдлыг хангах үүднээс 11-р сарын 2-оос эхлэн галт хэрэгний тоог нэмэгдүүлэхээр боллоо. Энгийн зорчигчдоос гадна хүнд хэвтрийн өвчтөн ч галт хэрэгээр үйлчлүүлэх болсон байна. Хүнд өвчтөө одоо асран хамгаалагчтайгаа явна гэсэн хүмүүс доор ирж 4 мест одоо 4 суудал гэсэн үг байхгүй юу? Нэг вагоны купены 4 мест юм уу? Биднээс шаарддаг. Одоо бид нар ингээд ах トゥ хамаасан цаатаагаар явъя гэхээр тухайн яг вагонд нь 4-өөр байдгүй мест байдаггүй. Тэгэхээр бид нар тэрийг одоо удирдах газар руу өөртөө яриад одоо ийм 4 местийг ийм зохицуулж өгөөч гэж бид бүр ингээд цаанасаа бүр хэдэн хоногийн өмнө захиалт бид тэр местийг тэгж хангаж өгч байгаа. Тэрээс яаралтай ирсэн тохиолдолд бас жоохон хэцүү л байгаа бид нар. Гэтэ аль боломжийг бид нар бүх юм боломжоор хангаж өгч байгаа юм.
Дархуул аймгаас яаралтайгаар Улаанбаатар хотыг зорж өвчнөө онцлуулах хаалгаанд орох 17 иргэн өнгөрсөн сард байсан бол энэ сард 9 иргэн нэгдсэн эмнэлгийн түргэн тусламжийн автомашинтай Улаанбаатар хотыг зоржээ. Эдгээр иргэд 7-8 цаг эвдрэл гэмтэлтэй замаар зорчиж улмаар замдаа өвчин хүндрэх, машин техникийн эвдрэх гэд нэлээдгүй асуудал тулгамдсан хэвээр байна. Автосумын засвар үйлчилгээ эхэлснээс хойш бол өвчтөн тээвэрлэх автосумын ослын гэдэг дуудлагууд бол маш их ихссэн байгаа. Энэ дээр бол манайх сарда 9 сард 17 хүн, сая одоо өнөөдрийн байдлаар 10 сарын байдлаар 9 хүн Улаанбаатар руу тээвэрлүүлсэн. Тээвэрлүүлж байгаа хүн бол маш хүнд хүн, хаалгаанд орох гэж байгаа, онш тодруулах гэж байгаа. Нэлийн хувьд ер нь бол асуудалтай хүмүүс л Улаанбаатар руу тээвэрлэдэг. Гэтэл энэ хүмүүсийн чинь тээвэрлэх явцад бол машины одоо зориултын бас замаар явж байгаа учраас онцлохоо, эвдрэл, тэгэл утаа одоо юу гэдэг нэг шороо божигснаас болоод чулуун молоо ингээд тэгэлцснээс болоод маш их хөндөрлөөд гарч идэг. Тэгээд явж байгаа цаг нь бол одоо 8-9 цаг нэг талдаа явж байна. Тэгээ эмч аваа явж байгаа, жолооч явж байгаа. Машин бол ирэх болгонд бол машины дугуй хангарах, янз бүрийн юм доголдох, дуу чимээ орох, эвдрэх иймэрхүү асуудал маш их гарч байгаа. Замын ажилтай холбогдуулан цаг хугацаа алдснаас эрдэнэт хүний амнаас хохирох эрсдэл үүсэх магадлалын мэтчлэн нэмэгдсээр байна. Тиймээс Дархан уул аймгийн засаг даргатай агаарын тээврийн үйлчилгээ эрхэлдэг Геосын компани холбогдох удирдлагууд уулзалтын ачаа тээвэр эмнэлгийн түргэн тусламж, төмрийн эргүүл, эрэл хайгуул аврах үйл ажиллагаанд чиглэгдсэн захиалгат нислэг хийж болох саналыг гаргасан байна. 2019 оны эхэлсэн Дархан Улаанбаатар чиглэлийн хатуу хүчилтэй автосумын засварын ажил цаг хугацаанд гүйцэхгүй болсонтой холбоотойгоор Монгол Улсын засгийн газар, зам тээврийн яам, за орон нутгийн удирдлагуудын саналыг үндэслэн энэ онд эхлээд зорилттой бүлгийн богино ирээсийн агаарын тээврийн үйлчлэгийг явуулах талаар саналууд солилцож байна. Холбогдох мэргэжлийн байгууллагын буюу иргэний нисхийн ерөнхий газрын удирдлагууд богино зайн нислэгийг үйлдэх талаар Дархан уул аймагт ямар боломж байгаа, газар зүүн байр штийг тогтоох ийм ажлын хэсгүүд ирж үзэж Дархан сумын одоо бидний хэлдгээр 80 хонгорын орчимд морь уралдааны газарт 1500 м урт газрыг бол боломжтой юм байна гэсэн ийм үржилсэн үнэлтүүд өгөөд явлаа. Энэ одоо асуудлыг шийдвэрлэх юм бол нэг зах зээлийн үнийн хувьд бол боломжтой. За 9-12 хүний суудалтай жижиг нислэг тэргээр бол үйлчлэгээнүүдийг явуулах ийм одоо асуудлыг хоёр талаас ярилцаж, тохиролцож, за үнийн асуудлыг нь бол татаас энэ Монгол Улсын засгийн газар, зам тээврийн яамнаас өгөх орон нутгийн зүгээс нислэгийн талбайн засвар үйлчлэгээ болон аюулгүй ажиллагааг хангуулах тал дээр тодорхой хэмжээний хөрөнгө шийдвэрлүүлэх тал дээр үндсэндээ бол тохиролцоонд хүрчээд байгаа. Энэ 7 хоногт нийслэл Улаанбаатарт үүсч байгуулагдсны 380 жилийн ой тохиож байна. За үүнтэй холбогдуулаад нийслэл Улаанбаатарын удирдлагууд Улаанбаатар хотыг 2020 онд хөгжүүлэх нийгмийн эдийн засгийн үндсэн чиглэлийг баталсан. За бид үүнтэй холбоотойгоор нийслэлийн хангард ордонд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхныг урьж энэ тухай дэлгэрэнгүй ярилцлага өрнүүлсэн. Энэхүү ярилцлагыг хүлээн авч үзсэн үү? Баярлалаа үзэгчдээ, өдрийн мэндүргийн энэ удаа бид онцлох зочноороо нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхныг студид авирлаа. Танд өдрийн мэндүргий. За баярлалаа, танд өдрийн мэндүргий. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаанбаатар хотыг 2020 онд хөгжүүлэх нийгмийн эдийн засгийн үндсэн чиглэлийг өнөөдөр ингээд үндсэндээ баталлаа тийм ээ. Энд урд урдах жилүүдээс онцлог ямар зүйлүүдийг одоо ирэх 2020 онд хийхээр төлөвлөж оруулж ирв? За ер нь хууль журмын хүрээнд бол 2019 оны нийгмийн эдийн засгийн зорилт үндсэн чиглэлийнхаа удирдлагын явцыг 3 дугаар удирдлаар дүгнэлээ. Мөн 20 оны үндсэн чиглэлээ хилцэж баталлаа. За аль алинд нь бол бас нөгөө залгамж бодлого үргэлжлүүлж хийх ёстой ажлууд гээд урт хугацааны, дунд хугацааны ажлууд тусгагдж ирсэн. Тэр хүрээнд ажлууд нь бас тусгагдж явж байгаа. За энэс гадна зүгээр 20 оны онцлог юу вэ гэхээр үндсэн чиглэлээ. Тулгамдсан асуудлууд нэг ялангуяа энэ иргэдийн өдөр тутмын ажил амьдралын цаг минут секунд тутамтай холбоотой нэгдүгээрт нийтийн тээвэр, хоёрдугаарт энэ хог хаягдлын асуудал, за гуравдугаарт нь энэ нөгөө эмнэлэг түргэн тусламжийн үйлчилгээний чанар хүртээмж хурдыг сайжруулах, за дөрөвдүгээрт нь энэ олон нийтийн аюулгүй байдлыг хангахтай холбоотой цогц шийдлүүдийг хэрэгжүүлж эхлэх, за тавдугаарт бол энэ хотын ногоон байгууламж, орчны стандартыг сайжруулах гэдэг. Одоо стандарттай хот болё гэж.
Тэгээ энэ 20 оны үндсэн чиглэл бол илүү амьдралд ойрхон ахуйн асуудлуудаар шийдвэрлэх. Бид нар чинь ингээл нэг том бодлого яриад явдаг, тэрийг хэрэгжүүлдэг, урт хугацаа шаарддаг, том төсөл яриад явдаг, зам дэд үтс. Гэтэл энэ хоёрын дунд яг иргэдийн нөгөө ахуй амьдралтай холбоотой өдөр тутмын асуудал нь хаягдтаад ирсэн, ахуй нь хаягдсан, эрүүл мэнд боловсрол, хүний хөгжил нь хаягдсан байгаа учраас илүү хүний хөгжилтэй анхаарыг. Тэгээд амьдралд ойрхон тийм бодиттой шийдвэрүүд гаргаж ядаж одоо гэр бүлийн алслагдсан айл өрхүүд одоо зуны цагт бол зарим нь усны машингүй, ус нь хүрэлцэхгүй, хангаж сангаж амьдарч байна. Хог хаягдлын асуудлаа шийдэж чадахгүй бас одоо хогтойгоо новчтойгоо байсаар байна. Ногоон байгууламж чинь манайх ч өөрөө шилдэхтэй бас тоос шилдэхтэй газар агаар өрсний бохирдол айхтар хэмжээнд хүрчний хүн бүхэн мэдж байгаа. Энэ бүхнийг багасгахын тулд одоо хүн нэг аятайхан алхацдаг, аятайхан суугаад одоо амар тайван амьсгалцдаг ийм газруудаа илүү бас олон газар өргөн хүрээнд бас нэлээд одоо дөрвтойхон шиг хий гэж ингэж зорж байгаа. Тэгэхээр одоо бол за харьцангуй цагаагаар ойрын үед бол тогтсон байна. Нийслэлийн хэмжээнд бол одоо агаарын чанар бол одоо сайжирсан гэдгийг хэн бүхэн хараад л одоо мэдхээр ийм хэмжээнд байна шүү дээ, тийм ээ. Цаашдаа одоо ингээд хүүтрээд ирэхээр энэ шахмал түлшний нөөц хүрэлцээний асуудал дээр иргэд бас нэлээд санаа зовнингуй байх шиг байна. Үндэ ч одоо яг нөхцөл байдал тийм л байна. Энэгээр одоо энэ цэгүүдийн тоог нэмэгдүүлэх боломж байна уу? Энийг л одоо иргэдэд маш түргэн шуурхаа ямар ч хэрэгдлэг одоо өдөр вэ нү шөнө вэ нү хүссэн цаг үедээ л тэрийг одоо авч байхаар зарим нь одоо хүсэх юм бол одоо бөөнөр нь авахаар ийм л нөхцөл байдал иргэдэд хэрэгтэй байгаа шүү дээ, тийм ээ. Энэ чиглэлд. За сайжруулсан түлшний үйл ажиллагаа үр дүнгээ өгч байгаа гэж дүгнэж байгаа. Үүний зэрэгцээ мэдээж одоо бас харамсалтай золгүй явдлууд тохиолдож байгаа. Бас одоо энэ алдаагаа засах энэ чинь шинэ ажил учраас бас олон нийтийг амарсан засгийн газар нэгэнт одоо түүхэн бөгөөд дөрвтэй шийдвэр гаргасан үр дүн харагдж байгаа. Сайжруулсан түвшнээс гадна бид нар энэ жил 2000-аад уурын зуух яндан нам даралтын зуухнуудыг буулгахын төвийн эрчим хүчинд толгохын олгосон дулаанд цахилгаанд олгосон газанд толгосон гэх тэрний үр дүн гарч байгаа гэж харж байгаа. Жишээ нь Сонгон найрхан дүүргийн Хилчин отхон гээд 845 айл өрхтөө отхон жилд 100000 тонн түүхийн нүүрс төлдөг байсан. Тусдаа тэндээ дэд станцтай байсан. Дэд станцтай. Тэгээд нийслэлээс жилдээ тэрэм төгрөгийн зардал гаргадаг байсан бол энэ жил бид төвийн одоо дулаанд холбосноор 100000 тонн нүүрсний хэрэглээг багасгаж байна гэсэн. Энэ мэтээр 2000-аад одоо зуух том жижиг зуухнууд бууссан. Дахиад 3000 гаруй зуух байна. Заримд нь шүүлтүүр тавьж байна. Зарим нь дахиад одоо тог цэглэгаанд холбох нүүрсний хэрэглээг нь багасгахыг зорж байна. Түлшний асуудал байгаа. 504 цэгээс 364 цэг өнөөдрийн байдлаар ажиллаж байна. Зарим айл өрхүүдэд бол бас одоо нөгөө газар нутгийн байршил машин тэрэг явдаггүй гээд гэхдээ энийг бол айл болгоны хашаанд бид нар оруулж өгнө гэждэг бол үтгэхгүй ажил. Угаасаа одоо өмнө нь авдаг газраасаа аваад төлдөг төлшөө төлдөг байсан бол тэрийг илүү олон болгоод мэдээлэлээр хангах, аюулгүй байдлыг хангахын тулд төрийн захиргааны байгууллага онцгой цагтаа мэрэгжлийн байгууллагуудын 3000 гаруй хүн өдөр шөнөгүй бас ажиллаж байна. Айл өрхүүдээр 7 хоног явсан, 160 мянган айлаар орсон. Сая 28-ны өдрөөс энэ 3-ны өдрийн хооронд бас одоо ороод явж байгаа. Заавар зөвлөгөө өгч байна. Зуухны стандартыг ангуулах засвар үйлчлэгээ хийх талаар бас одоо ажлууд хийж байна. Энэний зэрэгцээ нүүрсний одоо энэ хэрэглээг хориглосонтой холбоотой түлшний хангалтын асуудал байна. Хүн болгонд одоо бас хүсснээр нь хэдэн 10 тонноор нөгөөдөх боломж байхгүй. Орон нутагт хэрэглэхээс гадна нийслэл хэрэглэхээс гадна гадагшаа зөөж байна. Бас энэ хэрэглээн дээр хяналт тавьж байгаа. Аль болох хангаж ажиллах. Гэхдээ хангалт нийлүүлэлтийн асуудлыг 5-7 түлшээр би одоо бас байнга очиж ажиллаж байгаа. Байнга одоо шаардлага тавьж байгаа. Аль болох хангалттай одоо үйлдвэрлэж нийлүүлээ гэдэг. Тэгээд энэ үйлдвэрлэлийнх нь одоо үйл ажиллагаа бас хэвийн явж байгаа. Өшөө үйлдвэрлэлийн хүчин чадлаа нэмэгдүүлэх шаардлага байгаа. Одоо хөдрөөд ирэхээр хөссөн хөсөөгөө хэрэглээ бол асар өндөр түвшинд гараад ирсэн мөсөн тий. Энэний хажуугаар хэрэглээг хангахын зэрэгцээ нийлүүлэлтийг нэмэгдүүлэхийн тулд яг тэр одоо очиж авч чаддаггүй машин унаа хүрэх тийм боломжгүй газрууд дээр нь бид явуулын маягаар түгээл зохион байгуулах гэж байна. Айл өрхийн гудамжаар одоо хөгшин ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй амьдрал ахуйн одоо бас боломж тааруу энэ тэнд очиод одоо өрөөд чирээд аваа явчих чадахгүй хүмүүст бол 7 хоногт нэг удаа байд юм 2 удаа
автомашинаар явуулын түгэлтийг хийх ажлыг зохион байгуулж байгаа. Энээс гадна Улаанбаатарт нөгөө төлбөрийн чадваргүй нийгмийн халамжинд байдаг 23 мянган айл өрх байна. Энэ 23 мянган айл өрхөд төлс битгийл нүүрсээс түлдэхгүй элдв янзын түлээд байдаг айл өрхүүдэд энэ төлсний хэрэглээг хангахын тулд бас одоо нийгмийн хамгааллын яамтай хамтраад хэрэгцээ шаардлагыг хүргэлтийн яаж шийдвэрлэх үү гэж ажиллаж байгаа. Нийслэл хотын бас нэг тулгымдсан асуудал төвжирлийн асуудал байна. Өнөөдөр одоо ингээ гараад явхад бас зам дээр ихэнх цагаа үрдэг, энээс болж иргэд бухимддаг. Ер нь одоо сүүлийн олон жил ярьж байгаа асуудал бол энэ төвжирлийн асуудал байна. Төвжирлийг одоо ирэх онуудад шийдэх ямар одоо дөрвтэй гарц шийдэл байна гэж харж байна. Энэ бол одоо яг л нийслэлийн хийх ийм асуудал. За нэгдүгээрт бид нэр нэн тэргуунд хүн бүхэн өөрөөсөө шалтгааллах энэ замын хөдөлгөөнд оролцох автомашин хэрэглэх энэ хэрэглээний дадал зуршил хандлагаа өөрчлөх шаардлага байна. Хоёрдугаарт бас зам дэд үтсийн энэ хүртээмжийг нэмэгдүүлэх, гарц уртсыг тоог нэмэх ийм шаардлага байна. За үүний зэрэгцээ нийтийн тээврээ шинчлэх, нийтийн тээврийн цогц шийдлийг хэрэгжүүлэх ажлыг одоо бодлогын хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Хамгийн дөрөв автобусны парк шинжилтээ хийж энэ автобус явдаг газруудаараа маршрутыг нэмэгдүүлээ. Үйлчлэгээнийхэн төрлийг нэмэгдүүлээ гэж байна. Алийн болгон одоо автобус гэхээр бид нар дандаа Солонгос хятадын ч гэдэг юм уу энэ тентхийн орнуудын хотод хэдэн жил гүйцсэн, гүйлтэн дууссан дандаа хуучин автобус авчирээ. Тэр нь одоо агаар бохирдуулна, аюулгүй байдал хангагдаагүй, бензин шатахуй хэрэгэлдэг. Тэгвэл одоо 20 оны 1-р улирлдаа багтаад болж игэл энэ парк шинжилтээ 100% хий гэж байгаа. Гэхдээ энэ одоо улсын хурлаар баталж байгаа төсвөөс ихэнх шалтгаална. Улсын хур засгийн газрын дэмжлэггүйгээр энэ асуудал явахад хэцүү. Тэгээ энэ парк шинжилтээ хийгээд. Тэгвэл энэ үйлчилгээгээ бид нар хоёр төрөлд хуваая гэж. 80% нь 1000 автобус байлгавал 800-ийн одоо ердийн хуваараар бүх зогсоол дээр зогсдог, цагаараа явдаг. 20% нь арай жоохон илүү 500 гэдэг 1000 төгрөгийн үнэтэй илүү экспресс маягаар би одоо жишээ нь арай хурдан явъя, арай жоохон илүү бас одоо зардал төлөөд дөрвөн шуурхаа явчих гэвэл тэр хүмүүст нь бас улаан ногоон босоо шугам гэдгээр нийтийн тээврийг бас сонголтын бий болгож гэж. За энэ бол нэгдүгээр асуудал. Гэхдээ бид нар нийтийн тээврийг ийм уламжлалт автобусаар хардаг цаг үе одоо бас өнгөрсөн гэж хэлж байна. Энийний хажуугаар сүүлийн үеийн дэвшилтэд одоо гэдгийм үү шинэ нийтийн тээврийн хэрэгслүүдийг нэвтрүүлэх цаг нь болцсон байна. Газар нутгийн онцлог, хүн амын байршил, суурьшил энэ уул толгодоос нь эхлээд хүн бүхэн нийтийн тээврээр үйлчлүүлэхийн боломжийг нээж өгөхийн хүрээнд Баян Өршөө за тэгээд толгойд энэ 3-4-р хорлол дарих Дэнжин мянгад энэ газрууд руугаа дүүжин тээврийн шинэ үйлчлэгийг нэвтрүүлэх техник эдийн засгийн үнэлгээнд бэлэн болсон, гадаадын хөнгөлөлтөө зээлийн санхүүжилтанд бэлэн болсон, одоо харин сангийн яам засгийн газраар оруулаад хилцүүлээд батлуулаа зөвшөөрлөө авчвал ирэх хавар эхлэхэд бэлэн болж байна. Дүүжин тээвэр жилийн 4 удиралд ажиллах тийм боломж нөхцөл байдаг юм уу? Бүрэн боломжтой. Энэ дүүжин тээврийн онцлогч ерөөсөө хамгийн хүйтэн цас мөстөө нөгөө аялал жуулчлалд их хөгжсөн уулархаг одоо газар нутгуудад Европын болон бусад одоо орнуудад байдаг нэмэх 50 хасах 50-д ажилдаг өвлөн дулаахан 100 сэрүүхэн хамгийн одоо давуу тал нь их юм бол цаг хугацаа хэмнэн бензин тос шатхуун гэж одоо яагаад байхгүй өөрөө байгаль орчин дээлтэй өөрийгөө цэнгэлдэг юм ч байна. Тэгээд газар чөлөөлөлт бага орно. Энэний маршрутыг дагаад нөгөө төрийн үйлчлэгээнүүдэд тэр зогсоолууд дээр нь бий болгочих юм бол хүн болгон хороолгоо хүн болгон хот руу үгээд байхгүйгээр автобус унаандаа одоо нийтийн тээврээ өөрчлөлөх зураа төрийн үйлчлэгээ авчдаг, ажлаа амжуулцдаг ийм байх. Тэгээд цаг хэмнэх, төлөвлөлттэй ажилдаг, төлөвлөгөөтэй явдаг, хүлээдэг. Энд чинь болчих юм бол бид нар минутаар битгий секундээр ажлаа төлөвлөж болдог болж байгаа. Тэгээд энэ хотын төв рүү ороод ирвэл хотын төвөөрөө одоо бас нөгөө хөндлөн гуулд явах 5 шараас хамгаалал хүртэл ихний ээлжиндийн цахилгаан соромжон галт хэргийг хэрэгжүүлэх техник эдийн засгийн судалгааг хийгээд хэд хэдэн улс орны технологиг судлаад бас хэрэгжүүлэх боломжтой гэж үзээд бэлтгэл ажлыг хангаж байна. Эргээд дахиад хөрөнгө санхүүтэй холбоотой асуудал. За дараа нь МРТ буюу түргэн замын автобусыг Дэнжин мянгаас босоо тэнхлэгэр гэж ярьдаг. Яармаг хуучин нисэх шин нисэх рүү явуулна. Ингээд энэ гол одоо хурдан явдаг минутаар цагаар хэмжигддэг, секундээр хэмжигддэг энэ тээврийн хэрэгслүүдэд бий болгочих юм бол нэг автобуснуудаа бид нэр дунд нь богино эргэлттэй болгочих. Богино эргэлттэй болгочвол одоо аль нь
ямар нэгэн одоо удаашралгүйгээр хүлээлтгүйгээр явдаг. Одоо 5 шираас гараад амгалан хүртэл нэг галт тэрэг шиг унжирсан юм явсаар байгаад цаг үрддэг биш. Ингээд дор нь шийдлийг гаргацсан юм байлдаг гэж. Энээс гадна бид нэр таксины үйлчлэгээ шинжилгэхээр ажиллаж байна. Улаанбаатар хотын одоо стандарттай хотын хүрээнд шинэ таксины одоо өнгө үзэм зүхий хотын шаардлага нийцсэн таксигээ бий болгоно. Дээрээс нь цахилгаан түрээсийн автомашины түрээслээд одоо өөрөө заавал автомашин эзэмшээд байхгүйгээр эндээс би түрээслээд төв талбайгаас түрээслээд 3 дугаар хороолд аваачаад орхидог өөр шаардлагатай хүн тэрийг унаад одоо 4 дугаар хороолж байдаг юм ордог гэх мэтийн ийм түрээсийн цахилгаан автомашинуудыг бага уурын 2 хүний суудалтай энэ одоо технологиг оруулж иж бас турших ажиллагаа бэлтгэл ажил хангаж байна. Гэх мэтээр ингээд нийтийн дээврээ цогцоор нь бид шийдвэрлэе гэж. Замын төвжирэлтэй холбогдуулаад асуухад орон нутгийн дугаартай автомашинуудыг замын хөдөлгөөнд оруулах эсэх асуудлаас өнгөрсөн хугацаанд яригдж байсан. Гэхдээ төрийн ажил бол альж төвшөнд хүний эрхийг зөрчихгүй байх ёстой. Хууль эрх зүйн хүрээнд байх ёстой гэж харж байгаа. Хэрвээ одоо иргэн алтан баг нь орон нутгийн дугаартай тээврийн хэрэгсэлтэй бол хотын хөдөлгөөнд оролцохгүй гिचх юм бол одоо нөгөө иргэдийн хэрэгцээ шаардлагад бас их хэцүү тусах гэдэг юм шиг ийм үзэгдэл бас байна. Тэгээ яг зүгээр орон нутаг хот гэж ялгахаас илүүтэй цагийн зохицуулт зарим хязгаарлалтуудаа нийтээр хийгч бүгд төгжрж бүгдээрээ одоо бие бинийгээ өгөөсгээд сайн муугаараа хэлээд яваад байх уу? Эсвэл одоо захаасаа эхлээд бид нар цагийн хязгаарлалтыг хийн. Зах худалдааны байгууллагууд аль нь хэдэн цагт онгоох юм. Тэр хооронд хэнийг нь хөдлөө яаж зохицуулагдах юм. Хэн хизээ гарах юм. Дугаарын хязгаарлалт нь аль газар үйлчлэх юм. Гэт ингээд бүх зүйлүүдийг хэн нэгний ажил амьдрал төвөгч хэрэгэл учруулахгүйгээр хотынхоо одоо төгжрлийн асуудлыг шийдэе гэж. Энэ мэдээж хүн болгон таалагдахгүй. Нэг хэсэгт нь таалагдана, нэг хэсэгт нь таалагдахгүй. Хот гэж байгаа тохиол, бодлого гэж байгаа бол бид бас энэ олон нийтийн ажил амьдралыг зохицуулах хуулиар олгогдсон эрх үүргийнхээ хүрээнд хотын нутаг дэвсгэр дээрээ зарим нэг бодлогыг хэрэгжүүлнэ, зарим нэг одоо дэг журмыг тогтооно. Тэгээд аль нь ажлаа амжуулдаг, бүгд төгжирдгөө нэг хэсэг нь төлөвлөл, нэг хэсэг нь одоо ажлаа амжуул гэдэг. Өнөөдөр би гарах уу, маргааш чи явах уу гэдгээр ингээд бүх зүйлүүдээ зохицуулаад явал болохгүй зүйл байхгүй. Энэний зэрэгцээ саяны хэлдэг дээр нийтийн тээврээ сайжруулъя гэдэг ийм ажлуудаа л одоо бас давхар эрчимжүүлэхээр ажиллаж байна. Нийслэл Улаанбаатар хотыг 2019 онд хөгжүүлэх нийгмийн эдийн засгийн энэ үндсэн чиглэлийн хэрэгжилтийн тухай бас өнөөдрийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр яригдлаа. Энэ ер нь ямар хувьтай дүгнэгдэв? Цаашид одоо 2019 ондоо энэ ондоо одоо багтаагаад нийслэлд хийх хэрэгжүүлэх ажлуудын тухай. За 19 оны үндсэн чиглэлийн биелэлтийг бүрэн хангалттай буюу 80-аас дээш хувьтай гэж сая иргэдийн төлөөлөгчдийн хурлаар үнэллээ. Энд мэдээж одоо орхигдсон хаягдсан зүйлүүд бий. Удаашралтай бас унжирч байгаа асуудлууд байна. Аль аль талдаа ажлын уялдаа холбоон дээр анхаарах ёстой. Хариуцлагатай холбоотой албан тушаалтны төсөл авсан аж ахуй нэгжүүдийн гүйцэтгэл чанартай холбоотой асуудал байна. 20 он дээр аль болох одоо энийг алдаа дутагдал байдаг бол тэрийг засахгүй гэж байна. 19 оны гүйцэтгэлийн одоо энэ явц он гартал бид нэр 2040 он хүртэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгөө 2050 он хүртэл Монгол улсыг хөгжүүлэх алсын хараатай уялдуулах. За тэгээд тэр хүрээнд бол 30 он хүртэл энэ хот ярны яаж хөгжих юм. Дагуул хотуудаа яаж хөгжүүлэх юм, шинэ хотуудаа яаж бий болгох юм, хууль эрх зүй татврын орчноо ямар байдлаар шинчилж ээж хот бие дааж төсөв санхүүгээ зарцуулдаг, бие дааж энэ хүндрэлтэй бэрхшээлийн асуудлаа шийдвэрлэдэг. Тэр дундаа гол ажил бол бид нэр энэ оноос өмнө аж ахуй нэгжүүдтэй хамтарч ажиллах төр хувийн хвшлийн хамтын ажиллагааны бодлогын баримт бичгийг боловсруулж иргэдийн уралд өргөн барьсан учраас тэрийг хэлэлцүүлээд энэ хотын өмнө тулгамж байгаа олон асуудлуудыг аж ахуй нэгжүүд баялаг бүтээгчдийн оролцоотой шийдвэрлэх энэ хууль эрх зүйн орчныг бий болгож байгаа. Тэгээд хэтийн зорилттой 30 он хүртэл хэмжүүр үзүүлэлттэй. Эрүүл мэндийн үйлчлэгээ өнөөдөр ямар байгаа юм? Маргааш ямар байх ёстой юм? Жилийн дараа ямар хэмжээнд хүрсэн байх ёстой? Сургуулийн хүртээмж, багшийн боловсон хүчний чадвах, за нийгмийн ажилтны ур чадвар ямар байх юм? Утааны бохирдол гэдэг юм уу, хөрсний бохирдлыг яаж багасгасан байх? Хот байгуулалтаа яаж хөгжүүлсэн байх? Хэдэн өнөөхөд хэдэн айлыг орон сууцнд оруулах юм? Тэр орон сууцыг оруулснаар ямар одоо үр дүн гарах юм гээд бүгдийг одоо шалгуур үзүүлэлт ийм нарийн хэмжүүрээр тодорхойлдог болох стратеги төлөвлөлтөө ингээд боловсруулаад ажиллаж байна. Дахиад одоо 19 онд хийж байгаа том ажил бол 20 оны хавраас эхлэх орлогот нийцсэн орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлэх.
Энэний онцлог бол нэг байр одоо ашиглалтанд орвол нэг яндан бууна. Нэг айл байранд орвол нэг хашааж хөлөөлөгдөнө. Өмнө бид нар хэдэн 10,000 орон сууц баригдсан ч гэсэн тэр хэрээрээ утаа яндан буураагүй, газар хөлөөлөгдөөгүй. Тэгвэл орлогот нийцсэн орон сууц нь түрээсэлдэг, түрээслээд өмчилдөг энэ хэлбэр анх удаа хэрэгжиж ирсэн бодиттой ажил болж байгаа. Цаашаа одоо үргэлжлүүлээд 23 жилийн дотор одоо бас багагүй хэмжээний айл өрхийг орон сууцжуулна. Ямар нэгэн төлбөрийн дарамтгүй түрээслээд 5 жил хүсвэл бүр өсвөл 20 жилээр төлбөрөө төлөөд өмчилдөг энэ боломжийг нэг техник эдийн засгийн үнэлгээгээ боловсруулж байна. Бэлтгэл ажлуудаа хангаж байна. Гэх мэтийн энэ томоохон ажлуудын бас төлөвлөлтүүд хийгдэж байна. Нийслэлд хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлууд байна тийм ээ. Манай Монгол бол одоо ингээд жилийн 4 удиралтай өвөл нь одоо ингээд удаан болчдөг. Бүтээн байгуулалт хийх цаг хугацаа бол бидэнд хомс энэ бол одоо яалч байна байгалийн хүчин зүйлээс шалтгаалж байна. Тэгээ нийслэлд одоо хийгдэх бүтээн байгуулалт зам талбайч байдаг юм уу? Бусад одоо энэ сургууль цэцэрлэгийн барилгуудыг барих асуудал, нийслэлийн одоо энэ худалдан явах ажиллагаа буюу тендерийн асуудлаас болоод ингээд уддаг гацдаг. Одоо 4-5 сард л одоо дулаан оронгуутлууг нь санснаар болдог бол шууд бариад эхэлж ямаар шүү дээ тийм ээ. Тэгэхгүй ингээд нэг тендер байдаг юм уу? Аль эсвэл одоо худалдаа авах ажиллагааны энэ үйл явцаас энэ механизмаас өөрөөс нь ингээд шалтгаалаад цаг хугацаа алддаг асуудал байна. Энэ дээр одоо нийслэл өөрөө уян хатан зохицуулалт хийх байд юм уу тийм ээ. Эсвэл одоо тэр худалдаа авах ажиллагааг хуулийн хугацаанд одоо араа эртэнгээд эхлүүлээд энэ явах боломжуудын тухай. Тийм боломжууд бий. Ер нь ялангуяа 20 онд бол бид аль болох 1-2 дугаар сартаа багтаа судалтай авалтыг бүрэн одоо зохион байгуулах ажлыг хийж хэвшүүлдэг болдог гэж байна. Нэгдүгээр, хоёрдугаарт худалдан авалт бол дандаа бодлоотой явж ирсэн үнэн. Өнөөдөр тийм асуудлууд бий. Цаг хугацаа алддаг, аж ахуй нэгжүүд ажил авдаг, чадвартай гэхээсээ илүүтэй хэн нэгний цүнх хэн нэгний одоо халаасандах цаасны компаниуд авдаг, шаардлага хангадаггүй, гэрээний эрх үүргээ биелүүлдэггүй, мөнгө аваад алга болдог, авцсныхаа дараа сураггүй болдог, ажил авчиад дампуурчдаг ийм нүд одоо ч байсаар байна. Тэгээ худалдаа авах ажиллагааны газар дээр бол хатуу бас шаардлага тавьж байгаа. Худалдаа авалтаа нээлттэй болоо, тэр тендерийн 10% авчаа гэдгээ байхгүй болго бүх юм нээлттэй байх ёстой гэдэг. Гэхдээ бүхэн санснаар болохгүй байна. Янз янзын одоо хуулийн зүйл заалт процессууд шүүгч одоо нэг нь ялахгүй бол нөгөөх нь шүүхт өгчдөг. Ажил авчаад алга болчихоор араас нь нөгөөд гэрээгийн цуцлах болдог, дахиад шүүгтдэг. Их мэтээр ийм ажлууд удаашаад байгаа учраас хууль журмын хүрээнд аль болох хилдүүд нээлттэй цаг алдахгүйгээр хийх. Дээрээс нь чаддаг аж ахуй нэгжүүдийг туршлагатай, мэдлэгтэй боловсон хүчинтэй, салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн аж ахуй нэгжүүдээ бол бүр жигсааж нэг талд нь гаргаад нэртэй устай өнгөтэй зүстэй зарлая гэж. Энэ компаниуд бол нийслэлийн бүтээн байгуулалтын ажлыг хийж чадна. Энэ компаниудад хуулийн хүрээнд дэмжлэгийг үзүүл хуулийн хүрээнд бүх талаар нь дэмжиж ажил гэдэг ийм чадахгүй нөхдүүдийн ялгаад за энэ бол чадахгүй дахиж зарлах боломж байна. Хотод ямар нэгэн ажил өгч болохгүй, авахчгүй, өгчгүй гэдгийг одоо нэг хар цагаан гэдэг шиг ялгаад энэ ондоо багтаад бид 10 сарын 1 гэсэн бас нэлээд судалгаа тооцоотой ажил учраас манайхан ажиллаж байна. Бодиттой мэдээлэл гаргаж. Гэхдээ энэ дээр аль нэгэн аж ахуй нэгжийг одоо бас үндэслэхгүйгээр буруутгаж нэр төрөлд нь халдаж болохгүй. Үндсэлтэйгээр бас одоо судалгааг нь гаргах ёстой. Хариуцлагын тооцохгүй бол энэ мэтээр ингээд хотын ажил хоошилдог хэд хэдэн шалтгаан байна. Нэгдүгээр ажил хариуцсан хүмүүсийн өөр юмсыг эзний ёсоор ажилдаа хандах хариуцлага дутагдж байгаа. Боломжийн байдлаар засарч байна. Хоёрдугаарт бол энэ аж ахуй нэгжүүдийн нийгмийн хариуцлага. Гуравт оролцож байгаа одоо иргэдийн энэ хотын иргэд орчин суугчдын иргэний үүрэг өөрсдийнх нь хувь хүний нийгмийн хариуцлага гэдэг ийм гурван юм дээр л хотын хөгжил явах ёстой учраас иргэдээ бусдад намайд алдахаар битгий одоо хариуцлагагүй байгаад бай. Иргэний үүргээ биелүүлэх гэж хатуу шаардж байгаа. Асуудлыг шийдэхийн хажуугаар үүргийг бас одоо сануулж байна. Цаашдаа хатуу шаардна. Аж ахуй нэгжүүдийг нийгмийн хариуцлагаа биелүүл хашаан дотроо болж ивэл одоо гараад гадаа нь юу ч болж исэн хамаагүй гэдэг сэтгэлгээнээс асаал гэж байгаа. Тэгээ чадж байгааг нь бол дэмжиж гэж. Гэх мэтээр ингээд гурвалсан одоо холбоогоор хэлэхээсээр бид энэ хотын асуудлыг авч явахгүй бол зөвхөн хот бүгдийг шийдэн засаг бүгдийн тэтгэн иргэд зүгээр хүлээгээ суунаа гэдэг энэ сэтгэлгээнээс эргэж маань салж байгаа нь одоо бас их сайхан байна. За баярлалаа. Та бүхний ажил амжилтсэ. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал өнөөдөр ирэх 2020 онд нийслэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх нийгмийн эдийн засгийн үндсэн чиглэлийг баталсан үүнтэй холбогдуулан бид нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхантай студид ярилцлаа.
онцлох хөтөлбөр баасан гарагт болсон мэдээллүүдээр үргэлжилж байна. Сүхбаатарын талбайд уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг дуу хоолойгоо нэгтгэе жигсаал зохион байгуулагдлаа. За энэхүү жигсаалд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид эвлэлтэнд нэгдэж өөрсдийн дуу хоолойгоо өргөссөн байна. За өнөөдөр Сүхбаатарын талбай дээр дунд сургуулийн хүүхдүүд бас одоо эвлэлтэнд нэгдээд дэлхийн уур амьсгалтын өөрчлөлтийн эсрэг дуу хоолойгоо нэгтгэе гэсэн уран дор юм 50 жагсаал хийж байгаа маань. За энэ үеэр бас одоо зарим хүүхдүүд нь энэ уур амьсгалтын өөрчлөлтийн талаар зарим судалгаа хийгээд одоо энэнийхээ талаар мэдээлэлээ хуваалцах юм ихтгэл тавих юм сонирхолтой үйл ажиллагаа болох юм байна. Тэгэхээр энэ хөдөлгөөнд нэгдсэн хүүхдүүдийн төлөөлөлтөд бас уулзаж ярилцъя гэж бодож байна. За өглөө нэмийн төргий энэ санаачлага одоо 50 жагсаалд одоо ямар зорилгоор нэгдэж байгаа вэ? Уур амьсгалын өөрчлөлт бол дэлхийн нийтэд бүгдэнд нь тулгамдж байгаа асуудал. Тэгээд энэ асуудал монголчуудад анхаарал хандуулах нь арай бага юм шиг санагдсан учраас хүмүүсийн анхаарлыг энэ асуудал руу чиглүүлэхийн тулд өнөөдөр энэ ажиллагааг хүүхдүүд бид нар нэгдэж хийж байгаа. Тэгээд би өнөөдөр болохоор Монгол нүүдэлчин соёлоо дэлхийн хамгийн эко соёл гэж би итгэдэг. Маш олон хүмүүсийн үнэтэй санал нэгддэг. Тийм учраас уур амьсгалын өөрчлөлтийг даван туулах, тэмцэх нэгэн гаргалгаа бол Монгол ёс заншлаа мэдээд түүнийг өнөөгийн хөгжил дэвшилтэд хослуулах юмаа гэдэг тал би тэр талаар ярих гэж ирсэн. Монгол соёл бол эко соёл гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо ингээ Монгол ёс уламжлалаас одоо жишээлбэл одоо ямар зүйл нь чамд байгаль ээлтэй юм шиг санагдаж байгаа вэ? Жишээ нь манай багш бол монголчуудыг уул мөргөө амьдардаг гэж хэлдэг. Энэ ямар утгатай вэ гэхлээр хүмүүс ярьдаг штэ төрөхтөө нүцгэн төрөөд үхэхтээ нүцгэн төрнө гэдэг. Монголчууд яг тийм. Гэхдээ бас амьдрах явцдаа бас уул мөрөө үлдээхгүй. Жишээ нь монголчууд амьдарч байгаа ч гэсэн нүгэд явахдаа хамаг хогоо аваад гэрийн буураа цэвэрлээд явдаг. Энд хүн амьдарч ийсэн гэдэг ганц уул мөрн гэрийн буурлээдэг. Бас дээрэс нь монголчууд өмнө нь хэдэн мянган жилийн турш хүн төрлөختөд үүснээс хойш амьдарч ийсэн ч гэсэн яг монгол хүнийг амьдарсан гэсэн уул мөрч гэх юм уу эсвэл жорлонгийн хатгсан модч гэх юм уу гадасч үлдээгүй байдаг. Тийм учраас монголчууд энэ гих мэт үүнээс олон зөндөө жишээ байдаг. За баярлалаа. Энэ жагсаалд бол бас өөр ерөнхий боловсролын өөр сургуулийн олон хүүхдүүд одоо оролцож байгаа юм байна. Тэгэхээр чиний хувьд одоо энэ хүүхэд өсвөр үеийнхэн энэ дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөд ямар байдлаар хувь нэмрээ оруулах боломжтой гэж харж байна? За юуны төрөнд сайн байна уу танд энэ төргий. Заавал том бүтээн байгуул тэгээд станц бариад энэ одоо шийдэгдэх асуудал биш. Одоо төслийг хураавал долоо гэдэг шиг бид бүхэн өөрсдийнхөө өдөр тутмын хэрэглээндээ анхаарад одоо жишээлбэл сорвол хэрэгэлдэг бол сорволнасаа татгалзаад ч юм уу нэг эсвэл усны сав хэрэгэлдэг болоод энэ жилийн айгүй энгийн зүйлсээс бид бүхэн бас энэ агаарын уур амьсгалын өөрчлөлтийг даван туулж бас гарах боломжтой юм аа. Дээрээс нь миний бас яг ярих байгаа нэг юм нь юу вэ гэхээр монголчууд бид нар яг энэ талаар мэдээлэл айгүй хомс байдаг. Тэгэхээр монголчуудаа бас үеийнхээ хүүхдүүдтэй энэ талаар мэдээлэлээрээ илүү өргөн олгоё гэсэн зорилготойгоор яг нэлтгэлийг тавьж байгаа. Дээрээс нь энэ цуглааныг бас зохион байгуулж байгаамаа. Өдөр тутмын үйл ажиллагаанда одоо өдөр тутмын амьдралын хэв маягтаа бас ингэж дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг бас одоо байгаль экологт уул мөр багтаагаар ингэж амьдрахыг бас чи уриалж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр яг одоо өдөр тутмын амьдралын хэв маягтаа яг ийм одоо байгаль дэлхийд ээлтэй байдлаар одоо амьдарч чадж гэнэ үү? Энэ талын дадал хэвшлийг одоо өөртөө яаж бий болгож байгаа вэ? Жишээ нь одоо хүнсний дэлгүүрээр зүгээр уут 200 төгрөгөөр авах оронд даав уут аваад хэрэглэжвэл нэгдүгээр тэр нь эдийн засгийн хувьд хэмнэлттэй. Яагаад тэгэхээр 200 нэг ширхэг уут нь одоо даав уут нь 137 ширхэг зүгээр бидний одоо өдөр тутмын хэрэглэдэг энэ тортой тэнцвэрийн хэмжээний хэрэгцээг хангадаг байхгүй. Тэгэхээр бас 27400 төгрөг хэмнэж байгаа эдийн засгийн хувьд дээрээс нь бас байгаль орчиндөө ч гэснээр бас ээлтэйгээр шийдвэрлэж байгаа гэх юм уу? Тэр дандаа даавууд хэрэглэж байна. Тийм айл болох даавууд хэрэглэж идэг. Одоо гэдэг таван бүр ингээд гэрийнхээ хогийн утанд идэг ч гэсэндээ зүгээр дэлгүүрээс худалдаа авалт хийдэг ч юм айл болох даавууд хэрэглэж идэг. Эсвэл уут авахгүй байхаар ч юм уу тэгдэг. За баярлалаа. За мөн баасан гарагт малын эмч нарын анх дугаар их хурал зохион байгуулагдлаа. Төрийн ордонд болсон энэхүү их хуралд 21 аймаг нийслэл Улаанбаатар хотын 9 дүүргийн 800 гаруй төлөөлөгчид малын эмч нар оролцсон байна. Мал эмнэлгийн тогтолцоо маань цоо шинээр сэргэн бүрдэж байна гэж хэлж болох байх.
Тэгээ бид нар зах зээлийн эдийн засгийн харилцааны шилжсэн эхний үед бол одоо хүч анхаарал суларсан ингээд үндсэндээ мал эмнэлгийнхээ тогтолцоог одоо маш их сулруулсан явдал бол эдийн засаг санхүүгийн хувьд бидэнд бас амаргүй ачааллыг бий болголоо шүү дээ. Зөвхөн одоо сүүлийн одоо 10 жил гэтэл бид нар одоо хичнээн олон малын гоц халдварт өвчин гарав. Хуучин устж өгөө болсон өвчин хүртэл сэргэлээ. Дээрээс нь одоо дэлхийн нийтийн энэ том одоо өөрчлөлттэй холбоотойгоор бий болж байгаа нөхцөл байдлыг одоо бас шуурхай мэдэрч түүнд одоо зогссон үр дүнтэй ажиллах асуудал одоо маш их доголдлоо. Тэгээ үндсэндээ бол манай мал эмнэлгийн систем бол хувийн хөвшилдээр тулгуурсан нэртэй төр засгийн бодлогын гадна байсан явдал бол одоо ийм байдлыг одоо нөхцөлдүүлсэн. За энэ байдлаас одоо төр бас дүгнэлт хийж бодлогын томоохон өөрчлөлтүүдийг хийх эрх зүйн орчныг бүрдүүлж өгсөн. Өнөөдөр бол одоо эрх зүйн орчин төрийн бодлого бол маш тодорхой боллоо. Одоо энэ бодлогыг үр дүнтэй одоо зохион байгуулж ажил хэрэг болох одоо зорилт тулгарч байна. Тийм учраас одоо шинээр сэргэн одоо үйл ажиллагаанд жигдэрч байгаа мал эмнэлгийн салбарынхаа одоо анх дугаар их хурлыг бид нэр одоо мэрэгжилтнүүдтэйгээ эмч нартайгаа зөвлөдөж байгаад хийж байгаа юм аа. Одоогийн байдлаар орон нутгийн мал эмнэлгүүд тулгамдсан асуудлууд хэд байдаг. Энэ дотроос одоогийн нөхцлөөр боловсон хүчний асуудал хамгийн дөрөнд тавигдж байна. Чадварлаг боловсон хүчин хэрэгтэй байна. Өнөөгийн нөхцөлд. Тэгээд хууль эрх зүйн мэдлэгтэй, чадвартай хүн байхгүй бол болохгүй байх гэдгийг бол одоо үйлдвэрлэл дээр ажиллаж байгаа бид нар мэдрэгдэж байна. Ийм л байна. Мал эмнэлгийн залуу халаа ер нь бол одоо алдагдчихна гэсэн үг үү? Тийм, мал эмнэлгийн залуу халаа бол цөөхөн байна. Тийм. Яаж бэлтгэжсэн өмнө одоо сургалтын ямар тогтолцоо үйлчилж байсан? Нөхцөл нь яаж ийм нэхэр сургууль төгссөн хүмүүс олуулаа байна. Цалин бүнлүү багтаа. Ажиллах нөхцөл бага. Орон сууцаар хангагддаг. Унаа цуцаагаар хангагддаг. Ийм учраас өөр одоо бизнесийн голцоо ажил хөөгөөд мал эмнэлгийн үйл ажиллагаанд оролцох нь тун цөөхөн байна. Мал эмнэлэг одоо хувьд шилжснээр их явцсан байдалд орсон малын эмчилж ард түмний малчны амьдралд ороо учраас энэ малан эрүүлжүүлэхэд хөрөнгө зарах боломжгүй улсаас мал улсын анх халамж юунд байдаг гэдэг хэлдэг боловч хөрөнгө мөнгө их баг зарж байгаа учраас мал эмнэлгийн талаар авах хэмжээ бол тусалтай байна уу гэж ингэж ойлгож явдаг. Одоо бас сум болгонд шинээр нэгж байгуулагдсанараа өөрчлөлт гарч байна уу? Одоо зүгээр шинэ хууль гарч шинэ бас ямар нэг шийдвэрүүд бол гарсан амьдралдаар хэрэгжиж хараахан хэрэгжээгүй л байна. Одоо бол ерөнхийдөө энэ мал эмнэлгийн ерөнхий газар маань босоо тогтолцоотой боллоо. Мал амьтны эрүүл мэндийн тухай хуультай боллоо. Мөн одоо ерөнхий газар маань анхан шатны нэгжүүд маань ажиллах эрх зүйн орчнуудыг одоо бүрдүүлэн ажиллаж байна. Тэгэхээр бол одоо энэ 20 жилийн түүхтэй мал эмнэлэг маань өшөө илүү одоо материалын баазыг сайжруулах, боловсон хүчний мэдлэг боловсролыг дээшлүүлэхэд төрөөс одоо дэмжлэг үзүүлнэ байхаа гэж одоо итгэж байна. Тэгээд энэ хурлаас бас тодорхой шийдвэрүүд гарах байхаа гэж найдаж байгаа. Ер нь одоо сумдад нэгж байгуулагдсанараа хувийн мал эмнэлэгтэй яаж ямар хүрээнд илүү харилцаж ажиллах боломж өртөж байна гэсэн үг. Ерөнхийдөө одоо хувийн юунуудад сумдуудад бол тасгууд байгуулагдаж байгаа. Эдгээр маань одоо хувийн нэгжүүдээ тодорхой удирдлагаар хангах, зөвлөн туслах, мэдээж бас одоо төрөөс хэрэгжүүлж байгаа холбогдох ажлуудад бол одоо гүүр олж ажиллана гэж ойлгож байгаа. Малын эрүүл мэндийн хууль батлагдсантай холбогдуулаад энэ малын нийгмийн эрүүл мэндийг хамгаалах хүнсний аюулгүй байдлыг бэхжүүлэх талаар маш томоохон бодлого хөтөлбөр хэрэгжиж байгаа. Ингээд мал эмнэлгийн ариун цэврийн лабораториудын чадхыг бэхжүүлэх талаар том одоо арга хэмжээнүүд хэрэгжиж эхэлж байна. Ингэснээрээ хүн ардын хүнсний аюулгүй байдлыг хангах мөн хүнсний эрүүл бүтээгдэхүүнээр ард иргэдэд одоо хүртэх энэ чиглэлээр маш их том одоо анхаарч ажиллаж байна. Ингээд нийт Улаанбаатар хотод нийтдээ 49 лаборатори ажиллаж байна. Энэ лабораториуд нь бол хөдөө орон нутгаас ирж байгаа мал эмтний гаралтай түүхий бүтээгдэхүүний цэвэр аюулгүй байдлыг хангаж нийслэл Улаанбаатар хотын хэрэглэгчдийг одоо баталгаат хүнсээр хангахад энэ мал эмнэлгийн лабораториудын чиг үүрэг одоо харагдаж байгаамаа.
За лабораториуд тоног төхөөрөмжийн хувьд хүчин чадлын хувьд ямар байдаг вэ? За ер нь одоо лабораториуд бол одоо төрийн буюу хувийн өмчийн лабораториуд аймаг нийслэлийн мадлагдлын лаборатори гэж байгаа. За хувийн өмчийн лабораториудын тоног төхөөрөмж хүрэлцээ төдийлөн сайн хангалтгүй байлаа ч гэсэн ер нь тухайн одоо ажиллаж байгаа хүнийхээ одоо хүний нөөц бодлого төлөвлөлтөөс шалтгаалаад ер нь лаборатори сүүлийн үед бол сүүлийн үеийн шинжилгээ онцлогын тоног төхөөрөмжөөр хангахад ер нь бэлэн болж байгаа. Би та бүхэнд өнгөрч байгаа 7 хоногт улс их оронд болж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээллүүдийг танилцууллаа. Монголын мэдээллийн хөтөлбөр 7 хоног бүрийн даваагаас баасан гарагт 11-ээс 14 цагийн хооронд үзэгч танд хүрэх болно.